Эцэгчдийн бусыг оруулахад хүлээцээний эхтэйчүүдийн 57 грамын жингийн алтан медалийн барилга нэгжээд өгөхөд боллоо. Загаатлаас Монголын жүжигчин үхийн өсвөр үеийн бусыг оруулахад амсгалж өнгөрүүлээрэ гэж хүсэлтэмдэ. Яа тэгээд Монголын жүжигчин холбооны 2014 оны насан туршийн улс орох тэмцээний алтан медалийн төлөө барилдаанууд эхэлж байна. За энэ хүү 48 кг 52 кг жингийн Хавнлын гэлгэр амжингийн алтан медалийн төлөө барилдаа хэлж байна. За хоёр дамирчмд хоёулаа спорт сургуулийн хоёр ийм дамирчин. За сөхчлөөний хувьд сая эвтэд гарч илжээд дутуудж байна. За одоо хэдэн шилийн уусан аварга вэ? За жижиг 10 он анх зохион байгуулагдаж, за дөрөвдөгт удаагийн зохион байгуулагдаж байна. 10 оноос хойш жил болгоо. 10 нодын жил завсарсан. Тэрний өмнөх жил завсарсан байгаа. Зөв зөв. За чи өслөнгийн хөвд итгэлтэй барилд гарч сана авж байна. За эндээс чи өслөнгийн хөвд сармаа маунт барилыг авах хэрэгтэй. За мултарчаад байна. Жижи субхөр одоо сайхнаас Монголд орж ирсэн бас шин тутам хөгжиж байгаа спортуудын нэг. Одоо тэгтээ энэ хурдцаа хөгжиж байна. Хөрөөгөө сайн тэлж байна. Дөрмийн хөвд болдортнахаа. Мэдхгүй ус удаас нэлээд байгаа бах тий. За тэгэлгүй яг жижицэн маань ер нь жудогийн өвөг эцэг спорт. Аксилч одоо энийг Бразилийн жидүүцгээд одоо энэ Монгол төгсөөд нэлээд төрөгстэй өгч байгаа энэ жидүүцгийн төрөл маань өөрөө жудоогоос үүсэлтэй энэ төрөл. Яг бразилчууд анх одоо жудоогоор хичээлж байгаа нь одоо ингээд жудоогийн дүрмийг жоохон өөрчлөөд 1900-ны их үеэс яг ингэж жидүүцгийн спортыг энэ Бразил жидүүцгийн спортыг өргөсгсөн юм байна. Ерөнхийдөө барилдаан жудоогоос ялгдах боломжлог маань юу байх вэ? Барилдаан ерөнхийдөө цааваар 90%, бараг 100% хэвтэй барилдаа явагддаг. За Монгол одоо жижигцүүгийн тамирчид байгаа гэдэг. Одоо энэ хоёр тамирчныг хөвд толлоод жудоос самсууртын тамирчид. За сөхчлөөний хөвсөй боох мөхний хийж дөрөсөлдөж байгаа нь 30 секундэд дөрөсөлдөж яллаа. Тэгээд ер нь хөвтэй ихээр бас сонирхолтой шүү дээ. Бас жудод харагдаад байгааргүй тийм өчлөл боолтууд. Энд бас явагддаг байна. За тэгэлгүй яг жижигцүүгийн яг гол юм нэг өчлөх боох мөхнийг бол ерөнхийдөө өчлөх боох мөхийг бол маш таамаг тамирчдад эзэмшсэн байдаг өчиж боох юм. Нэг ч жудогийн хөвтэй хөрлөө сайн хэмжүүлж дамжуулж байгаа бүхэн зөвхөн бас жижиг зүгээр яг ингээд таа юм уу том зүйлс очоод нэгтэн бас нэгэн хөдөлмөр хийсэн юм шиг харагдана. Яг одоо Америкийн сая Америкийн одоо Америк Бразилийн жудогчдын нэг гэр жижиг зүгээр хийж байгаа юм ингээд юм уу гэдэг. Яг тэрний жудогийн тэмцээн дээр одоо хөвтэй хөрлөөнаар өсөлтөж байгаа ялах байдал нь их хөвтэй байдаг юм уу? Энэ байдлаар ингээд харагдаж байна. Дөрмөнд одоо хэдэн минут вэ? За бүсний ангилэр өнгөд дөрмөнд бүсний ангилэр өгчөө цагаан бүсдэнгүү 5 минут, хөөх бүсдэн 6 минут. Тэгээд бүр бүлд бол хар бүсдэнгүү 10 минут өрлөлдөг юм дөрмөнд. Аа за за 10 хэч одоо бүр үнэхээр бас шалрах нь шүү дээ. Тэглэх үү харч хүний дисвэр төвчээр ажиллах чадвар гэлэр нь. За Монгол одоо хамгийн дээд бүсдэн одоо хүрэн бүстэй, хөөх бүстэй, дар бүсийн доод хөөх бүстэй тамирчин ганцхан байдаг. Тэр нь одоо Жинко Клөвийн олон сэмжи мастер. Мөнхөө хэсглэн гэх тамирчин одоо Америк 3 жилийн гэрээтэй Жинко Клөвийн тасгалж болох мөн одоо Америкийн нэгэн улс Беркли хотно байдаг. Ралф Крисигийн салбарт одоо жижигцүү жудог одоо хүмүүстэд заа зургаж байгаа юм байна. За эмэгтэйчүүд хамгийн хөнгөж ингээ барилдаа хийж байна. 53 кг жинд. За спорт сургуулийн долгорж өв. Одоо ногоонлаас гарчсан хөвгөн автаа тамирчин бол долгорж өв. За өгтлөөс гарчсан тамирчин бол Жэнкоглийн хүмүүс базар арах чанар аварга алтан медаль дээр ирсэн байна. За долларч хувьд л одоо Жэнкоглийн хүмүүс бадмаа Жэнкоглийн хүмүүс наран цэцэг нарыг ялж аварга төлөө гарч ирсэн байгаа. За базар арах чагийн хувьд бол Монгол зөв сурлын их сурлын тамирчин чанцалд улам замаа алтасан тамирчин Цэрин Жимэд нарыг хэлж нөх аварга төлөө өрлөж байгаа. Энэ дандаа жудосан бараг чийлдэг хүмүүс. За тэгэлгүй яг одоо яг жудогийн Монгол жижиг зүхэн спортын хөгжил өргөд одоо жудогийн хүмүүс жудогийн багш тасалж байгаа жудогийн мэдлэг суурилж одоо үзэж байгаа байдаг ч гэсэн анх үзэх юм бол яг жудогийн залуучууд энэ жижиг зүхэн спортын гоё спорт юм байна. Төхөм дэлхийд чинь ингээд хурдтай хөгжиж байгаа хөгжил нь харагдаад байна. Болохоор энэ Монгол хөгжиж зүгээр спорт юм байна гэж яг жудоо өргөд бидний хэдэн үеийн залуучууд энэ спортын Монгол 27 онд тэмцээнд нь яваад ингээд энэ спортыг хөгжүүлъя гэж 2008 онд Америкт очиж яг энэ спортын талаар судлаад өөрсдөө семинар сургалт хамрагдаад тэр цагаас хойш Монголд спортын хөгжлийн хас хөрөнгө тавьж эхэлсэн л дээ.
Тэгээ 10 он анх улсын хурлын зөв зөвхөн бохож ер нь үзэгч шин, тамирч шин, шүүгч шин, ерөөсөн хуучин яг үүсгэн байгуулсан 2 3 хүнээс хуучин зүйл байхгүй яг анх бүх юм шиний нэг сонирхолтой болсон. Ерөнхийдөө нэг одоо жижигц үхэхээс илүү жоохон ч удаа болсон юм улсын агуулжсэн. Тэгээ 14 он одоо 4 жилийн 4 дахь улсын агуулгаар харж байхад бол ерөнхийдөө одоо жижигц үг ойлгодог болсон, жижигц үгээр барилддаг, жижигц үг хичээлэгчдийн тоо өөрөө дан жижигц хичээлэгчдийн тоо бол нэлээ өссөн. Яг нэгтэй хөрөлтөө бол өнөөдөр сонирхолтой гоё барилдаанд гарсан. Тэгээ гадаад хичээлж байгаа тамирчид маань ирсэн. Америкээс ирсэн тамирчид маань яг ирээд улсын агуулгын хүмүүс жоон бэртлээ барилдж чадаагүй. За англиэсээс европын ор мөнхөр манайж барилдж. Тэгээ жижигц үг гэж ямар спорт вэ? Ялагааг нь үжиг харуулж гэсэн тоо яг мөнхөрийн хөвд өмнө нь нэг 2 минут баригдлах тийм тамирчин бол 70 кг болдоггүй. Тэгэхээр яг жижигц үгийн даган хичээлж байгаа тамирчид ямар байна? Гарсан. За 80 кг тэгэхээр яг жижигц үгээр хичээлж 2 хүн аврагын алтуудаан дөрж авч шээ. Тийм үү бодохгүй болохоос гарч ирж барилдах бах. Яг хэдэн жинд одоо үүдэг ус арга вэ? За эх эмэгтэй 5 эрэгтэй 7 нийт 12 жинд. За өсвөрийнх 6 6 12 жинд явагдлаа. Одоо өсвөрнөөс нь 24 жинд байна. За нөөгийн төр ланкуудаа оцох юм бол нөөгийн гэдэг нь ерөөсөөр дөрмөн ажилхан. За яг энэ одоо гивийн гадуур өмсгөл байхгүй. Одоо эрт үзэн хувцастай ингэж ярилддаг. За энэ нь бол ланкуудаа зохион байгууллаа. Үзэгчд нүлээ. Бас сонирхож байна. Тамирч нүлээ сонирхож байна. Энэ магадгүй хэрэгчтэйс бас ингэж үзэгч тамирчдын тоо нүлээ. Бас усхан тоо сайн жил анхны усаагаас дарагдсан л та. Тэг тэг. Хориглох тоо дөрмийн залт юу анжиж үзэх юм бэ? За жижигцүү яг бүсний ангилаас хориглох юм уу гэсэн явчихна. Одоо хөнгөн бүстэй хориглох юм их багч. Одоо хүчин хөхүүд нь одоо бор ус үртлээ өдрөнд өч болохгүй жишээтэй жоох юм уу. Ингээд юм ингээд бүс насны ангилаар ингээд өчгүүд ингээд хориот хориот өчгүүд нь ихтэй. За сэдэ турж доорос дээр доорос одоо дээр байлаа хот дээр саяар наавдаг. Юу ч хэвтээд итгэвтэй одоо оноо авах нөхцөлд нь хэвтээд аль нь итгэвтэй байрлуудаа олж хадж байгаа нэр оноо авчдаг. Хүсэлтгч хүнд байдлаар оруулж байгаа. Одоо сармаа авах уу одоо дээр нь гар цуух. За тэгээд одоо хоёр үеийн хамгаалтнаас гарч хажуудалд нь гарах. Тэгээд 3 оноо авчиж байгаа. За мөн одоо өвдгөлж өвдгөж оноо авдаг. Хүсэлтгч хөдөлгөөнгөө ойлгож ингэж 2 оноо авч байна. Доор нь хүнд байдлаар дээр нь гар цуух. Өөрөө ач ашигтай байна. Одоо хадгалж чадвал 2 оноо авч шээтэй. Оноо авах байрлууд нэрээс онооны ил тавуугаар ялна гэсэн ойлголт байхгүй цаг дуустал үүснэ. А өчөж боох мөхийг авах юм бол одоо шууд өсөлтөө цэвэрлэх боломжтой. За тэгээд дэлхийн аврах шалгуур тэмцээний нэг жинд одоо дунд жингүүд 100 гаруй хүнтэй байр тэмцээн зохиогддог. За энэ тэмцээний 4000 гаруй тэмцээний бүрэлдэхүүнтэй дэлхийн аврах 12 дэвжээндээ 4 өдөр үргэлжлэв. Бас өсөр болж шүү тэгэхээр 12 дэвжээндээ 4 өдөр гэхээр нас насны ангилаараа. Нас насны ангил одоо усны ангилаар болдог. Аа зөв анхны ангил нь анхны дэлхийн аврал тустай болдог. Ягаад гэвэл дэлхийн аврал одоо тамирчдын тоо ихсэн учраас одоо дэлхийн одоо хоол дэлхийн албан хувааж эхэлж байна. Одоо 35-аас эхэлж байна. Анхнууд мастерс ангил нь 30-аас 35 гэдэг сенер 1 сенер 2 гэдэг 35-аас 40 ингээд сенер ангил болоо шүү дээ. Мастерс ангил гэхээр 30-аас 35. За яц ингээд байна. За тамирчны өвдөнд хамгаалт тайлц учраас хэмжээ зурсах сож байна. За долгож байгаа үед бол түрүүнд 2 оноотой 2 оноо өсөлт дээрээс 2 оноо авч долгож байгаа үед бол одоо энэ тэмцээний дэмтэлчдийн шилдэг тамирчин болсон байгаа. Энэ дэлхийн аврал 7 он биш үү? Энэ дэлхийн аврал цахиа лонг учтна болно. Хэдэн сар дуу? 5 сарын 28-наас 6 сарын 1-ний хооронд тэмцээн болсон гэсэн болно. За манайхнаас одоо хөрөн бүсний англи нэг тамирчин. За бүр хөлсний англилд нэг тамирчин тэгээд хөксний англилд бүтэн багаар оролцсон юм. Мордны дэлхийн аргуудад анх одоо хэд оноо дэлхийн аргуудад оролцсон юм? Ямар ангилууд оролцсон юм? Анх 2000 гаруй онд дэлхийн аргуудад оролцсон 3 тамирчин оролцчихлаа. Америкийн нэгсөөс байж байгаа сүлдө 2000. Тэгээд миний би тэгээд Сэлэнг аймгийн тамирчин Ганзэрэг гэдэг 3 анх дэлхийн аргуудад оролцсон 3 удаа оролцчих. Би хөксний англилд талбарт оролцчихсэн. За 5 байж. Нэг л гэж. Төрөл нь талбарч байсан. За тэгээд цаашаа дараагийн дэлхийн аврал. Тэгээд 2011 оны дэлхийн аврал суулцаа манайх нэлээ өргөн бүрдэлтэнд очсон. Тэр нь логин тамаа төржгээр очсон. 20 гараа өнө бүрдэлтэнтэй явчих. Тэгээд ган дугаарын даштава 88 кг. Төрөл мэд талбарч удаан 2 дахь төрөл мэд талбарч байлаа. За түүнээс хойш дараа жил нь бол медаль уулцсан.
Зарийн нийгмийн талаар сүлэмжсэн одоо эмгтээчүүд анхныхаа дэлхийн өдрүүдэд сугар гэдэг юм шиг юм 14 програмжинд магадгүй талчих анхны дэлхийн өгснэг л төрсэн. За тэгээд болдрын сугар жаргал гэж чинь хөгөлөө нөрч алуус юм сугар жаргал маа 1100 кг-ын хүрэл медаль өртөж дэлхийн аргын одоо эхтэйч нь 3-р хүрэл медалийг өртсөн. За нөөгийн төрөл Англид бол болдрын өнөр жаргал сугар жаргалын одоо төрсөн. Нөөгийн төрөл одоо мэднэн өөрийн өмнөх жилд 2 жил одоо анхны жил 11 онд мөнгө 13 онд одоо хүрэл медаль өртсөн юм шиг нөөгийн төрөл төрсөн. За сэлэнгийн инкцэг алдар сурт томчин мэднэн жил бас нөөгийн төрөлд мөнгө медаль өртсөн. Дэлхийн аргаас юм амжилттай байгаа. За мастерсын дэлхийн аргыг одоо мастерсын дэлхийн аргыг тэмцээн Монголын дамжлагт оны 5 алтын медаль төрөгөө. За гарт 40 уу яа. За гарт 40 гэмхээр. За тэгсэн цаг дууссан байна. Цагийн төгсгөлд. За энэ хөө спорт сургуулийн дамжлагт долгарч юу? Жижицүүхийн 2014 оны нэмэгтэйч 53 кг хэмжээнд аварга алтан медалийг хүртсэн бол за мөнгөн медалийг Женка хөлөө дамжчин мазар аргачаа хүртэж байна. За хүрэл медалийг Женка хөлөө дамжчин наран цэцэг моо алтан дамжчин сэрэн жимэдар хүртсэн байна. За эрэгтэйчүүдийн 64 кг жингийн аваргын алтан медалийн төлөө арилдаанд явж гарч ирлээ. За ногоон талаас Монгол Улсын боловсролын сургуулийн тамирчин Гансүх, Монгол Улсын боловсролын тамирчин Отгой Эрдэнэ гарч ирсэн байна. За энэ хоёр тамирчин маань хоёулаа одоо Тэмүүч Спорт клубоос одоо гаралтай. Ийм хоёр тамирчин. За Тэмүүч Спорт клубынд тасгалж явагч Инкватор, Инкцэг гэсэн хоёр өгш ажилладаг. За Монгол Улсын боловсролын сургуулийн оюутан хоёулаа. За шүүгчээр одоо огноны наран гэрэлхэж байгаа чинь гартаа юу бугундаа юу зөгөөд вэ? За энэ одоо талыг ногоон тал одоо цагаан талаас гэж одоо жижигсүүд дээр явдаг. Аа одоо энэ хоёр ижил кемонто гарч ирсэн нөхцөл гээтэ гарч ирсэн нөхцөл одоо нэг тамирчин одоо ногоал өгсөй одоо доор ногоо тамирч ганцхан хөвдөр ногоал өгсөй ногоон талаас гарч ирж байна. За хоёр өөр гээтэ нөхцөлд бол энэ ногоон ал өгсөйг бүгд шаардлага байдаг. Ялгаж өхийн тулд тий. За жижигсүү сүүлийн үед бол одоо хөхгээ цагаан гээтэ зөвхөн хар бусдын гүдлэхийн аваргаар ингэж ангилж барилддаг болсон. За бүсний ангилд бол одоо хар гээ, хөхгээ, цагаан гээ гурван одоо энэ өмсгөл өмсгийг зөвшөөрдөг. Хөвтөгөөс барилдаа удаашруул яах вэ? За итгэхгүй барилдаа шууд одоо торгож эхэлдэг. За сая утга отгой Эрдэнэ дээр байгаа тамирчин гээ итгэхгүй барилж ингэж эхний сургуулийг өгч байна. За эндээс одоо дээр отгой Эрдэнэ хөвдөд энэ хөлийг задлах хэрэгтэй. Хөлийг задлаад гараад өсөлтөч одоо 3 секунд ташигтай бол өөр хажууд нь одоо дарал гэж ярьдаг тийм ээ 3 секунд ингээ байж чадах юм бол 3 хоног авдаг. Ха тэндээсээ болж бохом хүн шилжээд барилдаан өргөлж болно. Ерөнхийдөө жижигчүүд ингээ дээр байгаа тамирчид өтөхгүй байр дүн гэж үздэг. Одоо хамгаалтанд орцсон. За хоёр тамирчид босоогоос эхлээ хөвтөд орсон нөхцөлд бол заавал одоо тамирчид хоёр тамирч хоёулаа босоод ирвэл босоо ирж болдог. Ха нэг нь босчоод одоо босоо дуудаад бол одоо шууд хөвтөд рүү очих хэрэгтэй. Ийм дүрмтэй заавал хөвтөд барьсан хэрэгтэй. За жижигцгийн хөгжлөлт дэлхийд одоо нэлээ урдсаа тарах хэвээр хөгжиж байна. Одоо Европ яваад ихэнх томотуудаар нэлээд тэмцээнтэй болж байна. За Америк одоо Бразил одоо нэлээд зүд ихэлсэн байна. За Зүүн Азийн одоо 70 орнуудаараа бол одоо яг ажилжуулалтаа ч юм одоо энэ хөгжиж байгаа юм орнууд бас жижигцгийн маш их өндөр хөгжиж байна. Сая Японд очил Азийн аваргаар багчхад одоо Гуамын баг гал одоо нэлээд том баг ирж байгаа шээ. Тайландын баг гал, Филиппиний баг гал том багууд л ирж дандаа одоо Бразил нартаа болсон. Америк багш хар устай багш нартаа. Ер нь улс орнд юм аливаа нэг актем байх гэдэг маань заавал хар бусан зал өстэй. Тэгээ Монголын бийжиг актем одоо дэлхийн албан бүртгэлтэй ингэж яд Монголын зүгээр байна. Сайн актеми маань ахлахчаар одоо Америк нэгдсэн улсын Ralph Greasy төй одоо захирал хар буст Дэвид Галхан гээд одоо манай актемиг ахалж явдаг. Тэр хүнээс одоо Монголын сайн бэрлдэж байгаа олон жил хичээсэн тамирчид одоо бүсний зэрэглэл болгодог. За партрас яг татамгийн голоос те. Дэвжийн голоос дахиад яг хөвтөгөөс барилдааны үргэлжлүүлж байна. За Монголын одоо усын аргуул зөвхөн хөксний ангилаар зөвхөвдөж байгаа. За отгой Эрдэнэ бол 2 оноотой барилдааны хөшөөшөж байна. За хамгаалц задлана гэдэг бол бас нэлээд хөчлөмөр шаарддаг.
Тэгээ ганцхан хөв дээр нугаад та хоёрын хамгаалалтаас задлах хэрэгтэй. Тэгээ энэ нь бол ганцхан хөв дээр итгэхгүй байрлал болчоод байна. Хавцсан хоёр өөрөө. Утгын эрдэнэ доор нь хавцсан. Тий. Хамгаалалт авцсан. Ганцхан хөвдөө энэ хамгаалалт задлах хэрэгтэй юм бол. Өл дээр үндийг ингээ урагшаа шахаад байна. За энэ бол одоо хамгаалалт задлах гэж шахаад багш байна. За ганц гихтэхгүй байнгээд одоо торгож байна. А бид нь хурц торгод юм байна а. За ганцхийг одоо хоёр торгол өгж байна. Одоо лүүч гээд шүүгч тохоо гэж одоо томьсон торгод торгуул заадаг. Эндээс одоо яа задлах уу? За эндээс одоо бос задлах хэрэгтэй. Чэйж бүл одоо яг жижигсүүд бол чэйжиг бол ингэж хурц томьснөрөө налахыг бол одоо хориглдог одоо бэлтгэл сургалтанд. Аль болох одоо өрсөлдөгчөөс гэдэж одоо хоёрыг задлж одоо өчих бах мөхөнд дараа дараагийн хөлбөрүүд хийх хэрэгтэй. За мяч 1-2. Яг энэ байдлаас бол яг ийм байдлаас барилдаа бас нэлээд удаашрлаа шүү дээ 2-ийн үед бол. За 2-ийн үед бол ийм байдлаас маш удаашрч байгаа. Энэ торгуулаа. Одоо эндээс бол ганцхан хөвдөл дэшиг гэж өндөх хэрэгтэй. Нотхон эрдэнэ бол хожиж байгаа учраас одоо ийм хамгаалт авчаа. Цаг аваад бас чага. Цаг авах тактикийн барилдаанууд хийж эхэлж байна. Тэг ингээд тор хамгаална гэдэг бол одоо 10 удаа анх тэмцээнд очиход яг хөрөл медалийн төрөлд яг бие байдаг ийм байрлалд орцсон. Тэгээ яг 5 минут яг энэ байрлалтайгаа барилдаан барилдсаар гад 5 минутын барилд 6 минут барилд тийм өгсдөнг ангил. Олсаар ус тэмцээ. Одоо финалийн барилдаан 6 минутаар өгч байгаа. Тэгээ гар нөө өмнө бид нар одоо барилддаг гэж байгаа. Гар айгу батар тийм хүчтэй барилдаан гар батар тийм хөл батар ингэ ойлголтыг үздэг мэддэг байсан. Тэг яг хөл батар гэдэг шиг ингэ алхаж чадахгүй бол хөл бат ин батар гэдэг. Жижицүүгийн бэлтгэл сургалт бол ерөнхийдөө одоо ийм хэвтэй байрлалд явагддаг. Аа тийм үү хүний одоо бие үлдрийн хөгжилт ч юм аа айгу одоо ийм сайн асуу тэр сутгаар одоо ийм бэлтгэлийн талаа айгу багтай. Хэдий өчөж боддог гэд сонсохоор бэлтгэлийн тал ихтэй сонсогддог. Тэр бэлтгэл сургалт нь бол одоо өчгөр нь очих боохоор нь очих нь ямар нэгэн одоо шидэлцэх тийм денжер аюултай зүйл бол байхгүй. Тийм учраас одоо энэ эрүүл мэндийн талаас хүмүүс айгу хичээлдэг одоо хөгжилт орно бол яг жижицүүг хичээл гэсэн доо яг энэ талаас амжилт үзүүлэхээс биш одоо зүгээр өөрөө сайхан хичээлээ бүсээ ахиулаад эрүүл мэндэд одоо ингэ явагддаг хэвтэй явагддаг ч одоо нэг гидс мэд таргалт гэдэг юм уу тэр одоо огт юм байдгүй энэ спортод. За ингээд ер нь удлаа босохгүй. Босохгүй хэвтэй өрлөн босох юм гэж бол байхгүй яг эндээс одоо ингэ барилдаа өргөжлөө тий. Одоо ганц хөвд бол одоо хожигдж байгаа учраас эндээс одоо хамгаалтыг задлах хэрэгтэй юм болно. За нацгийн сурвалж Тэгэхээр 3 дахь торгуул ирсэн байна. За 4 дахь торгуул одоо барилдаанд дуусна. Хансаку Маки гэж. Одоо жүдогор бол Хансаку Маки гэнэ. Сүүлд одоо жүдогийн ингээд олон улсын тэмцээнд харж байгаад бас нэг өвчлөлт болтууд. Тэр бол гоорд нь анзаардаггүй байсан болтууд өвчлөлтүүд гарч ирж байна. Бас би бодохтаа бол зур жижигсүүгээ сурж ийн одоо юм шиг байна. Тэр шарж байсан. Жижигс бол угаасаа хасрын үсэн өсөл 90 үнийн хөвтэй барилдаан, партрын барилдаан бас их нарийн нарийн өвчлөлт болтууд явагддаг гэж. За мобиси утга эрдэнэ бол орчлож яаж нор галт медаль өрч байгаа. Ганц хэвд бол одоо мобиси дамирч мобиси хэвд ганц хэвд бол мөнгөн медалийн мацыг ангаж байна. За эмэгтэйчүүдийн 58 кг жингийн хамгийн төлөв барилдаа хийж байна. За солон гэрэл ногоон талаас цагаан талаас цагаан ногоон талаас дэлгэр дээр нар галтж барилдаж байна. За жудод хэвтэй барилдаанд одоо шинэ өгч юу гарч ер нь яг ингээд барилдаан Германы тамирчин одоо Английн тамирчин одоо хамгийн Америкийн сүүлийн сайн барилдаад байгаа тамирчин одоо Герман төрүүлээ шүү дээ. Тэр бол яг хэвтэй барилдаан. Өөрөө жижигсгэн хар бүстэй, жижигсгэн шилдэг одоо Америк зөвхөн шоунд бол тэр тамирчин байн оролцож шидэг. За тэр тэнгүүрээ ч юм уу. За барилцал тамирчид бол сонь сонь одоо болтуудаараа өрсдөг ялж байгаа харагдаж байдаг. За нэгт одоо жижигсгэн хичээл оноо жижигсгийн одоо энэ техникээс тамир суралцж байгаа хоёр тас одоо өөрөө бас хэвтэй өрдөнэ арбин байлгтай спортчууд ээ. За хөлдөрж болох юм байна. За хөлдөр барьцуул ерөнхийдөө чөлөөтэй шумгны тоторлаас орж тухай анцгийн тоторлаас орж болохгүй. Хөл аваа. За хөл аваа барилдаан бол ерөнхийдөө өмсөх, хонгодоо гэх тээ бүх төрлийн мэхүүдийг хийж болно шүү дээ. Одоо цаана нь одоо нөөгийн төрлийн барилдаа явуулж байна. Нөөгийн гэдэг манай өмсөлтийн төрөл үүдэг. Шорт болоод бодлоготой юм байна. Тий, одоо шорт. Бүсгүй юм уу? Өртөөстэй бүс байхгүй. Оо за. Хөрсөн барьц байхгүй одоо фотоснаас сатарч болохгүй барьц ярихгүй ямар ч барьц болохгүй яг UFC-д одоо UFC одоо зодо MMA одоо зодооны төрөлд ягаад жижигсэнг дамжч сүлийн дамгаж эхэлвэ гэдэг. Ерөөсөө гитэ төрөл одоо ингээ техник тактик сайжруулад
Ани нөөгийн төрөл рүү ороо сүлдэв нөөгийн төрөлд одоо ерөнхийд одоо хар бус юм уу нөх хөх бус одоо дээдлийн 3 бус пүүтүүлс 3 бусанд одоо төрүүлж байгаа тамирчдаг бол ерөнхийд одоо ингээд одоо тэр форматрууд бол олдсож эхэлдэг болсон. Одоо ингээд тэр тамирчдаа уулзаал ингээд манай одоо манай одоо юм дээр эмээ тоглооч маа юу гэсээ тоглооч гэдэг юм одоо юу гэдэг нэмэ. Одоо юм зодон зохиодог байгуулгад ба шүү. Тэд нэр одоо ингээд тэр тамирчдаа ингээд авдаг юм. Яг нөөгийн төрөлд ингээд сайжрна гэдэг маань одоо барьцгүй ингээд өчс бох сайн болчихоор. Тэгээд нөө хөл гарын одоо хөлийн цохол гарын цохол хөл өшөлт энэ төрг одоо заахад заагаад ингээд хаал тулаанаар оруулчихад ерөнхийдөө ингээд хавх магадлан айгүй өндөрс. Тийм учраас тэр талаараа маш жижиг ус маш их өндөр хөгжиж байгаа юм спорт. Ерөнхийдөө одоо талтай гэдэг харуулж байна шүү дээ тийм. Ерөнхийдөө хаал тулаануудын одоо жудо чөлөөтөд юу гэдэг жижиг ус фокс юу вэ одоо хаал тулаан олон төрлөд байна шүү дээ. Юуны эцсийн шилгуурын би ерөөсөө дөрмгүй тийм файтинг зодоо юм боловч ойлгодог байхгүй айж аргатыг хэрглэж болдог. Тэр спортын давуу талыг хэрглэж болно нэг өрсөлдөж ялна. Ерөнхийдөө л энэ анхул спорт үүсгэн хэрэгдэхэн зөвлөлтэй байсан шүү дээ. Ерөнхийдөө л цэргүүдэн би өдрийг хөгжүүлдэг ялтаах ингээл одоо дайм байлна зодоон байсан шүү дээ. Яг үсэд орчин цагийн яг дайм ч одоо ерөнхийдөө спорт өрөнд бий болчихлоо шүү дээ. За FT-гээс барилдаа үргэлжлүүлж байна. За дэлгэдрийн хувьд бол доороосны одоо боох мөхөн. За төрөнд би ярьсан. Дараа нь төрөний барилдаанд ажиглаж байгаа одоо солонгорлын хувьд бол зөв арга хэрэг хэрэгжиж байгаа. Одоо солонгорлын хувьд төлийг задлах хэрэгтэй. Одоогийн байдлаар дэлгэдрийн хувьд одоо арай аль ашигтай байна уу? Дэлгэдрийн хувьд бол өтөвтэй барилдаа явж байна. Хөл хоёр үл авчихсан учраас доор барилдаа тий. А солонгорлын хувьд одоо задлах хэвээр. Тийм, солонгорлын хувьд одоо ямар ч одоо тийм, мехих боломжгүй байрлалд очсон. Одоо хүний хөлд орсон. Эндээс болт хийж болох үчиг ихэд хэцүү, болт хийхэд хэцүү. Маш итэхгүй байрлалд явж байгаа. А дэлгэр дээрх хувьд бол доороос барилдаа их хүчтэй боломжтой юм байрлалд очсон. Энэ байрлалыг бол итэхтэй байрлал гэж үзэж байгаа. За одоо солонгорл. За эндээс ингээ задлах хэрэгтэй одоо. За жижигс ингээ доошоо харахыг бол өнөхөө одоо сургалтандаа ч хэрэгдэг. Жи доошоо харж бол өөрийгөө өгсөн тооцоор гэж ярьдаг. Доошоо харахаар хоноо хаалаад. Ярч одоо ямар итэхгүй доошоороо доошоо харсан ардаа нүдгүй ардаа гар нь арагшаан бүтээн ажиллахгүй учраас энэ бол ямар ч боломжгүй байхгүй. Энэ бол жижигс маш одоо ингээд бол ингээд байгаад бол илэрдэ дараа дараагийн торгуул ингээд эдгэн секундээсээ ирээд ирээд ингээ барил та. За солонгорд одоо ингээ араас нь гараас сармаа 4 оноо авчихсан. Тэгээ энэ бол одоо жижигс хамгийн одоо за араа хугацаа нь болсон 3 секундын барилгыг бас авах хэрэгтэй. За бүсэн савчаа дахиад сармаа. За одоо эндээс сар дөрөв оноо. За 6 оноо та болсон солонголоо. За ингээд дарахаар. Даралтаар бол оноо авахгүй. Тэ. Заагаал заагаал. За юу болов сая? За энэ онооны солонгорлын доороос дээш авах байрал дээр оноо гаргасан бас нэг хэрэг гэж үгтэй асуулт гарсан байна. Сайрэгт эхлүүлж байна тий. За байрлалтаа нэг хэрэг эхлүүлж байна. Яг дэвжээс гарсан ингээ барилдаан зогсоо яг тэр барилаас нь эхлүүлдэг. За солонгорлын хувьд бол одоо хоёр торгуультай болсон яаж байгаа юм. Итгэхгүй барилдах бол одоо ирэхгүй одоо ахаа хоёр торгуул нь хэдийн оноо гаргаж гарсан. Одоо ажиглах магадлал өндөртэй болно. За одоо энэ хоёрд бол барилдаан гарч эхэлж байна. Цагийн төгсөл болсон. За дэлгэр дээр одоо эндээс оноогоо сайхан нөхөж авах хэрэгтэй. За дэлгэр дээр одоо гарт очих үхний боломж байна. Ингээ өөрөнд дараа дээр нөтөж үзэх болохгүй. Ажиллах л хэвээр. Энэ зогсолтгүй ажиллах л хэвээр. Заавал одоо хөдөлгөөнөө хийж одоо очих үхний боломжтой байрлалд шилжиж байрлалыг бол байнга өөрчилж явах хэрэгтэй. Та сармаа авчаад хөлөө гаргаа буцаа сармаа нэг байрлалаас одоо хоёр оноо автгүй давтаж автгүй оноогоо. За гарт цаага өчг юм шилдсэн. За солонгорлын хөдөл цаага хамгааллаа арай. За яасан гэдэг вэ? Дохоруга. За төрөнд
дэлгэр дээр нэг амтж явах одоо энэ өгөх энэ гар цохиж явах шиг байсан. Төрөний тамирчин өгсөн гэдэг юм шиг. Тэр үед нөө ерөнхий жүжиг тэмцээн зогсоос уучраас шууд барилдаан шууд эхлүүлсэн. 16 секунд хугацаа өлтсөн. Солонгор 6 оноотой барилдаан өвшөөчлж байна. Зөвөрөөр 2 торгуулцсан. За, цаг дууслаа. 2 торгуулц 2 итгэхийн оноотой явж байгаа юм байна. За одоо шар дээр бол одоо тамирчны итгэхийн оноо гарч ирдэг. Улаан дээр бол торгуулийн оноо гарч ирдэг. За оноо байхгүй үед бол одоо итгэхийг харна. Хин итгэхи оноо тэнцсэн буюу байхгүй үед итгэхийн оноо харна. За итгэхийн оноо тэнд оноо байхгүй үед бол итгэхийг харна. Итгэхийн оноо байхгүй үед бол торгуулийг харна. На торгуулаар бол оноо авах гэж бол байхгүй. За 70 кг-ын жингээ яваргын алтан медаль төлөө барилдаа эхэлж байна. За ногоон талаас дээр нөгөө барилдаа тамирчин бол Хичээс Бартоны Чамбат. За доор нөгөө тамирчин бол Английн одоо Roger Gressy Clement тамирчин Мөнхөр нар барилдаж байна. За Мөнхөрийн хувьд бол сайхан болсон Европын авралт суулт цуврал тэмцээнд төрүүлж Абу Даби явах эрхээ өртөлсөн. За ТВ-д одоо цуврал тэмцээнүүд болдог. Америкт бол 2 болдог. За цуврал тэмцээнүүдээс төрөөсд бүгэн бүсвэсний англи төрөөсөн тамирчид бол Абу Дабид болох дэлхийн цомд одоо бүх тамирчны зардал, байр хоол бүх юм даадаг. За өндөр шагналтай. Сая долларын шагналын замтай юм тэмцээн болдог. За хөснөөс төш ангиллаар болдог. Хөснөний бол хоёрхан жингэр болдог. А бус нь бол бүх жингийн ангиллаар юм болдог. Энэ дэлхийн цанаа тэмцсэн байгаа. За анхудаа Монголоос өргөцсөн юм тамирчин. За Шамбат мастер дээр нь байна. За чим олонсын Шамбатын хувьд бол үнэхээр одоо зөвдөөсөн би нам Монголын шилдэг тамирчин нэг. За Мөнхөрийн хувьд одоо жижиг зүгээр хичээлээд жил гарсан болж байгаа. Ангилт Агнаад байна уу те? Jesus зүгээр. Jesus зүгээр дагнаж хийлж байгаа. Roger Gressy клубтэй. Roger гээд дэлхийн 5 удаа гарах багштай. Тэгээж байгаа. За дараас нь дээр нь гарч 2 нь авч байгаа. За Ардэн садаа сармаа аваад. Рваны барил авлаа. Давхар сармаа л юм да те. Тэ одоо давхар сармаа гэж болно. Энэ бол доо. Ардэн ордон. Одоо маунт барил гэж ярьдаг Jesus зүгээр бол. За ингээд 4 оноо авчлаа. Таа нэр мөгөөрийн хувьд бол одоо ихээр сайхан барилд өндөг ийсэн. За одоо боохон их боохонны барилдланд байгаа тохшиг байна. За Чамбатын хувьд бол нөхөр одоо сэвтэй барилдаа сайтай тамирчтай нэг гэж яригддаг. Туршлага тайлтай л тай. За Чамбатын хувьд бол одоо өмнөх зооны аврагын төлөө манай шилдэг тамирчны дамлан бүрийг одоо шүүгчин саналаар ялж гарч ирсэн. Дамлан бүр Чамбатын хувьд бол зооны аврагын төлөө ярилцсан. За Мөнхөрийн хувьд бол зооны аврагын төлөө Жинхөгл нэр Бав Уатар гэдэг. Одоо энэ жин төрөл медалийн төлөө. Жижигсүүд нэг торгуулийн барилдаан гэж байдгүй. Одоо кодексны систем нь бол яг нэг фокус гэж байхгүй. Даг гэж байхгүй. Одоо фокус шиг ялсны яваад ялагс насгадаа яваад байдаг. Аа тэгэхээр үс ганц хэлгэл дуусна. Ганц хэлгэл дуусна. За одоо боохны барьц авчичаа эндээс. За Чинбаттай хувьд. За авчичаа. За энэ хий орож иргэв. Дисциплин нэр чи Мөнхөр. Үстэйч. Сарагаад авсан юм аа тий. 2004 оны жижиг зүхэн 70 кг жингийн аварга бүслэг ангалаа. Энэ улсын аварсан занхуудаага оролцож аварга алтан медалийг хүртэж байна. За эмэгтэйчүүдийн 64 кг жинд. За ногоон талаас гарсан цагаан гитэ тамирчин бол Малтас тамирчин. Алдар сурт тамирчин Саранзуул. За өгтлөөс гарч тамирчин бол Олимп шонхор дээцрүүлэн тамирчин. Мөнгөнд янар байна. За энэ жингийн хөрөл медалийг жижиг зүх академийн тамирчин Уянга. Жинк гүлийн тамирчин Ганч Магнар бол энэ жингийн хөрөл медалийг хүртсэн. За дэвжэн дээр тус тамирчин ерөнхий шүүгч жижиг зүхийн мастер сэндлэхийн арга Наран Гэрэл шүүж явуулж байна. За одоо сүнс Наран Гэрэлийн хувьд бол одоо Монголын жижиг зүх холбооны төшөвчтийн зөвлөлийн дараа 10 оноос хойш тус тэмцээн улс аварч тэмцээн ерөнхий шүүгчээр ажиллаж байгаа. Монголын бас шилдэг тамирчин. За хоёр тамирчны харилцаа одоо босоо байдал нэлээ өргөжилж байна. За босоогоос одоо яаж ч өрсөлдөх юм унгаач одоо хөтөөрөлд оруулсан. Одоо 2 оноо авдаг.
докторч байгаасан болон шийдэлтэй байгаач болно. За механи ямар ч хэлбэрээр өсөлтөгч байгаасан зүгээр болно. За жижигцгээ аль бай спорт одоо хөгжнө гэдэг бол яарахгүй спорт эмчигчтэй байдаг. За анжилийн жижигцгээ улсын авсан тэмцээнийг одоо ивент тэтгсэн байгууллагуудаа бас дурдхан зүйтэй баха. Тэгээд алтар сөх цахиралтай улаан тамир өвш шүү. Кампан бол одоо анжилийн тэмцээний маань ивент тэтгэж оролцсон. За Винкотикал компани, за манай одоо байнгын одоо холбооны одоо үйл ажиллагаа дэмжиж байгаа Винкотикал, за мөн одоо байнгын ивент тэтгэж одоо 3 шүтэн компани. За тэгээд Киново, Lexis, Inax Японы одоо алдарт брэнд, Inax брэндийн хамт олон нөгөө тэмцээний маань ивент тэтгэж одоо байнга одоо сүүлийн 3 жил оролцож байна. Танхиу компани мөн одоо энэ хүү тэмцээнийг бас дэмжиж оролцсон одоо хувь хүмүүс найз нөхдөд ам тулндаа бас энэ тэнд баярсан талархсанаа илэрхийлье. За саран зулын хөвдөд одоо 4 оноо авсан. Одоо доор нь барилтаа байж байна. За мөнгөнд дэвтгэх хөвдөд одоо энэ хамгаалтыг задлах хэрэгтэй. За хөл дөчмөхийн шилжиж байна. За энэ дэс хөл дөчмөхийн шилнэ. Хөл дөчмөхийн шилжихдээ одоо энэ гадна тал явуулыг бол тотогч нь бол эхгүйж оруулж болдгоо. За яг энэ байрлалд байж болно. За саран зал доороос дээр байрлал аваад одоо. За дав дөч эрдэнэ. Мөнгө дөчг амжилт хүсэж учраас. Саран зал 2 нав 6 оноо тойрлын шилжиж эхэлж байна. За доор нь байгаа юм шин дээр байрлал бол одоо Хэрэгэн а дээдлийн байрлалтай юм чи одоо өчг боох мөг шилжээд байрлалтай идэвхтэй өрнжүүд юм оноог болохгүй. За боох мөг шилжиж байна мөнгө дэг. Та баруун гарах мөч өсөл зүүн гарах мөч лавсрууж авах хэрэгтэй үзүр. За тэндээ салгаад. За саран зул оноо сайтай явж очих нэг хэдүүлээ бас энэ хамгаалалтаас гарахгүй байна. За энэ дэс торгуулууд ирэх зүгээр бас анхаарах хэрэгтэй. За саяхан болсон түрүү 7 хоногт болсон Pan America Авралын цаанд манай Монголын дэрчэн мөн хөсгөл маань хүрмөсний англид барилдаж за 2-1 ялагдсанаар 5 дугаар өрн шалгарсан. За мөн хөсгөлнгийн хувьд бол одоо Pan America Авралын тэмцээнд 3 дахь удаагаа оролцож 2 алтан медаль өмнө хөтчихсэн бол энэ удаад одоо 5 дугаар өрн шалгарсан. За мөнгөн төгөөгийн хувьд бол одоо анх 2010 онд болжсэн улсын авралын тэмцээнд л төрүүлж байсан. 10 оны улсын аргын тамирчин жижиг цөөхийн доор нь барилж чадсан тамирчин. За 10 онд бол одоо улсын аргын тэмцээнд эмэгтэйчүүд одоо Нямжаргал одоо 64 хасгад цолмон мөнгөн тийа энэ гэсэн тамирчид бол анх одоо 2010 онд бол жидсүгийн анхны улсын аргууд болж исэн бол эрэгтэйчүүдийн төрөлд бол одоо Сумиягийн Батгал, за Санжаа Сэргийн Аргачаа, Баасгийн Намлан Пүрэв, Даган Бордын Пүрэвдэрж, Болтрий Өнөр Жаргал гэсэн нэрт бол анхны улсын авраг гэдэг одоо цолыг эрхэм цолыг бол хүртэж исэн. За зэрэгс оч одоо дөрөвдүг удаагаа улсын аргад тэмцэн зохион байгуулагдаж байна. За саран зэлээд бол оноогоор ласраа авчлаа. Барилгын хугацаа дуусах одоо 20 секундын хугацаа үлдсэн. 12 оноотой барилгын хөшөөч эхэлж байна. За алдар суртаан тамирчин саран зүйл хэвд. За алдар суртаан тамирчид бол одоо өнгөрсөн жил дэлхийн суртаан дээр алдар суртаан сугар төрүүлж одоо анхны дэлхийн аврагт цолыг хүртсэн. Алдар суртаан тамирчид бол одоо үнэхээр та энэ хардтаа бүхэн төрлүүд бол алдар суртаан тамирчид бол одоо давмгайлдаг спорт ороо.
За энэ 2014 оны жижигцүүгийн насан туршдын улсын арга тэмцээний эмэгтэйчүүдийн 64 кг-ийн даврагын алтан медалийг алдар спорт намжсан саран залуртаж мөнгөн медалийг шонхор олимпийн дүүрэн дээр сургуулийн намжсан мөнгөнтэй явуулсан бол заврын медалийг жижигцүү актив намжсан уянга жинкогийн медалийг ган жимэг нар хүртлээ. За эрэгтэйчүүдийн 76 кг-ийн дингийн даврагын алтан медалийн дуурайлтаа эхэлж байна. За ногоон талаас хилчин спортын нэртэй тамирчин Тэмүүлэн. За загаан талаас гарч байгаа тамирчин бол хилчин спортын тамирчин. Ирэх үе нар гарч ирж байна. Хоёулаа хилчин спортын тамирчид. За ялангуяа хэрэглэх газрын хилчин спортын тамирчид бол энэ өргөн бүрэлдэхүүн тавтал. За өмнө Чамбат аваргын алтан медалийн төрөлдсөн бол 76 кг-ийн 2 тамирчин одоо аваргын алтан медалийн төрөлдөж байна. За хэлийн малгайдгийн газар хичээл спортын тамирчид бол багаара Энэ гол сарх тэмцээн насан туршийн ангилд одоо багаар 2 дугаар үлдсэн. Алуу бас Чамбат маань бас багаа дасгалж үз оролцсон. За хичээл спортын тамирчид маань 2 алт 2 мөнгө 3 хүрэл медальтай. За Тэмүүлийн дэс Бохом гэн шилдсэн. За Бохом нэрцэг бол. За үнэхээр бас сайн Бохом нэрхэв янзын орсон байна ирэх үед. За ихэр үсэн хамгаалсан. За эндээс харин сайхан ард нь гарсан. За Тэмүүлэн гэвд үнхээр замсруу ардаа алдаж байна да. За ихэр үед. За ард нь гарч маунт барил авч, сармаа татах барил авч одоо. Дөрвөн оноог авч байна. За Тэмүүлэн бол одоо эндээс задлах хэрэгтэй. За ингээд ингээд энэ чигээр байгаад одоо торгуулууд өрнө. Одоо доош хараад ингээд удаа тавьж болохгүй. За девчэн дээр жижиг цөх усан шүгч балдуу ажиллаж байна. За самбар дээр бол одоо оноо буруу орсон юм шиг байна. За Тэмүүлэнгээс бол ингээд задлах хэрэгтэй энэ. За Тэмүүлэн өвтрөнд үнэхээр сайхан боох нь барьц авсан за тэндээс. Ирэх үед үнэхээр сайхан хамгаалж. За барилдааны хугацаа талдаа орсон. За задлаа сайхан. За Тэмүүлэн гээд одоо эндээс задлах хэрэгтэй. За Тэмүүлэн гээд сүүлийн үед бол халдуунааны төрлүүд дээр сайн барилдж байгаа сайхан мус самбын төрөлд байлдаан самбын төрөлд мөнгө медаль өртсөн. Тийм. Ингээд байгаад ч болохгүй тийм үл ингээд. За энэ хүү тэмцээний энэ хүү чинд одоо хүрэл медалийг мөн хилчин спортын тамирчин Батчаргал. За жижиг зөөх тэмцээний оюун Батнаар хүрэл медалийг өртсөн.
За тэмүүл маань гартаа асцгаар одоо энэ хөлийг задлах хэрэгтэй юм гэсэн. Ингээд одоо хий. Дэмий одоо хурцарцуулт болно. За эндээс өчгөмхөнд шилчмхний орлог хийх гэдэг чинь тэмүүл нэг. За тэрийг дараа таван. За энэ хөл буцаагаад түлхчихээр бол энэ өчгөмх хөл нэг ороод байдгүй. За цагд усагт хүч baina. За энэ байдлаар ингээд ахмад одоо ирэх хоёр бол хүчнэ. За их хөрөө хэвд бол одоо Баян онгороос гаралтай юм дамир чинь. За Тэмүүлэнгийн хэвд бол одоо Хэнтэй аймгаас гаралтай юм хоёр тамир чинь. За Ойлаа ич спорт руу юм тамирчтай байна. За их хөрөө бол 3 дургуул ирсэн байна. Тэмүүл нь бол уран дургуул ирсэн байна. Энэ оноо салбар чигдэх гэж байна. Хэвлээ. За айгуу цагд услаа. За загналаас гарч тамир баярлсан. Хилчээс бүр намч эрэх хоёр өсөлтөлтэй ирж амаргын алтан медалийг хүртэж байгаа бол за мөнгө медалийг мөн хилчээс бүр намч тэмүүлэн хүртэж байна. За эмэгтэйчүүдийн За олон. Унагаж 2 оноо авч байна. За саяхан байрлалс эхэлнэ. За эндээс боох мөнгө шилцээ олон гэв. За асах 49 кг жингэн барил да. За олон тойрж байгаа тамирчин Монголын боловсролын соёотын цэнгэл юм. За цэнгэлийн бивд бол одоо 1-р төрхтөө Жингэглэвд ардхан 2-р төрхтөө Шонхорвын төрлөө зургуулын Нандин Зэйн ял цавар галт медальтай гарч ирсэн бол За олон гэвд ихний төргө хийлж 2-р төргийн барил данда. Аврагын төр ундах зэ нарыг за эндээс өчгөмхөн жилжээд тэн цэвэрлж байна. За энэ Жэнкоглийн дамирчин хулан 69 кг-ын аврагын алтан медалийг хүртсэн бол мөнгөн медалийг Монгол улсын боловсролын соёотын цэнгэл юм. За хүрэл медалийг Шонхор өнөрийн дэлгэрэнгийн дамирчин Нандин Зая аврагт дэлгэрэнгийн дамирчин Ундрах Заянаар хүртэж байна. За эрэгтэйчүүдийн 82 кг-ын аврагын алтан медалийг барилдаа эхэлж байна. За ногоон талаас Монголын жижиг хөлтэй дамирчин Батбаяр гарч ирж байна. За өглөөс гарч ирсэн юм уу? Монголын боловсролын соёотын Монголын жижиг зүг академийн тамирчин Ариун Цагнаар гарч ирж байна. За энэ хоёр тамирчин бол хоёулаа одоо жижиг зүгээр нэ дагнах гэж хэлж байгаа нэг тамирчид. Батбаярын хувьд бол одоо 2012 оны Азийн ард тэмцээнээс алтан медаль хүртсэн бол яг энэ жиндээ. За Ариун Цагийн хувьд бол яг энэ жиндээ өнгөрөгч Японоос Токиод тулсан Ати авсан за яг энэ жинд хөрөл медаль хүртсэн. За нэг жингийн хоёр тамирчин. За энэ дээр нь өрлөд тамирчин Батбаяр, доор нь өрлөд тамирчин Ариун Цаг. За Батбаярын хөвдөд одоо улсын ард тамирчинд хоёр дахь төрүүлээд байгаа юм тамирчин. За энэ жилд 3 дахь удаа аврахын алтан медальтай барилдж байна. За Ариун Цаг хөвдөд одоо өнгөрсөн жил хөрөл медаль хүртэж байсан. За энэ жил одоо анхудаа авсаг тэмцээнд аврагын алтан медалийн төлөө барилдаж байна. За анхны сайхан шийдэж 2 нь авж байна. Доороос нь дээш хагаар барилдаа авч. Аа тэр хөдөлгөөнд бас маунт барил явах хэрэгтэй. За тэр хөдөлгөөн өчгөмхөн шилжих гэдэг. Ариун цэгүүд одоо баруун гарыг доогоор заа цаа хамгаалалтаас гарч ирж байна. За
За жижигцүүг яг өөрөх нь өмсгөлгүй бол одоо яг энэ хоёр тамирчин мөлөөд өмссөн байна. А чотогийн гинээс л чотогийнос ялгаатай нь бол одоо жоохон нэгэндөө өнгөн юм байдаг. А батэр хоёр оноотай хэлдэний хөшөөчлж байна. За ариун цэг өчг хөл дөчгөмхний хэрцээг авч байна. За утер өдөр дороос дээр барьл авсан гэж хоёр оноо гэж байна. За утер өдөр өнгөрсөн жил дэлхийн арвч тэмцээнд очиж яг энэ жиндэ барилдаж одоо 3 бижнийг ялгдсан. За тэгээ цаашаа болсон. Бол цуурал тэмцээнд 2 тэмцээнд оролцож 1 тэмцээс нь 1 алт нөөг өдрөлд мөнгө медаль авч алтан мөнгө медаль авсан бол Санта Крус сутнаа болсон. Америкийн хэсгийн Санта Крус сутнаа болсон тэмцээнд Эгин жиндээ авраг алтан медаль авртаж, нэгэн жил бас Америк тусан тэмцээс 2 алт 1 мөнгө медалийг өртөж их урамд байрсан юм тамирчин. Зарим цагт л өмнө одоо Япон Ластерс тэмцээнд зөвхөн гадагшаа тэмцээн уралдаанд оролцоагүй. Азиар уралдаанд тэмцээнд оролцож хөрөд медалийг хүртсэн Эгин жиндээ. За барилтын хугацаа талаас өнгөрсөн байна. Төрөө оноотой Батэр хүүд 4 оноотой барилтын хөшөөчлж байна. За ариун цэгүүд одоо цар ханцууг шилжүүлж эсвэл араар нь тойрох. За өчгөмх нь шилжиж байна. За эндээсээ тойроод. За ариун цэгээр босоод ирж байна. Батэр хүүд одоо босоо арилдааны үйл хийхгүй байна. За шууд хөвтөрөө шилжүүлж болдгоо. Заавал барьцаав хөвтөрөө шилжих хэрэгтэй одоо. Ингрим ханцын барьцааваад одоо шилжүүлж шилжиж болно. Тэгээс шууд одоо гараад хөвтөр шилжих хэрэгтэй байхгүй. За хоёр нь соёлоос уусна гэсэн. Хөвт соёлоо одоо хөвтөрөө орсно гэсэн бол болно. За одоо энэ ойролцоо хамт хөлхий зургуудыг ийм тамирчтай хүүд 4 оноо гэдэг нь бас нэлийн одоо хол том оноо. За цаана одоо хүндтгийн судалгааг жижиг холбооны ерөнхийлөгч Мегмар дөрж за ирс суусан байна. За гадаад харилцааны зөвлөх бачаргал ирсэн байна. За Mitsubishi компани Монгол дахь төлөө өгч одоо Окода ирс суусан байна. За Мастерсын дэлхийн авраг US Open тэмцээний авраг бачаргал ирсэн байна. Энэхүү тэмцээний одоо хүн хэлтгчээр оролцсон Улаан Тамир Өвшө компани захирал одоо Монголын харьцаг алтан сөх манайсан сууж байна. За энэ хоёр оноо цаа тэр. Ариун цэг өө. За эндээс тойроо. За эндээс цаая ариун цэг өөд тойроод ард нь гарсан бол нэлээм магадлал өндөртэй байлаа. За энэ. За ингээд ард нь 4 оноо авах юм бол ариун цэг өөд хожих нэлээм бүрэн боломж байлаа. За 10 хэдэн секунд хугацаа өлтсөн. За ингээд сайхан байрлалыг ариун цэг өөд алдчихээн. За гарт өчмөхийн шилдсэн. За нилэн төгсгөл рүү дайрч ил. За автер эндээс одоо гүрийчих байл үтээ гарах. За энэ хөрөлтэй нөхцөд усч 4-2 хацаагаар Монголын жижигсүү академид амирчин Батэр төрүүлж одоо улсын гарч суул тэмцээн 3-р таан дөрүүлж байна. За ариун цэгийн хувьд бол улсын гарч тэмцээнд мөнгөн медаль хүртлээ. Өнгөрсөн жил хүрэл медаль хүртсэн бол За энэ хоёр тамирчны үнд үнэхээр сайхан Британиг үлээ. Энэ спортоор 4-т хэзэлж хэзэлж байгаа 3-т хатагаа уусан явуулчихсан. Өрсөлдөгчдийн хувьд өнөөдөр бас хідэн тойрог барилт өв тэгээ урд өмнө одоо дэлхийн твийн аврахт олон улсын тэмцээнүүд. Энд тэмцээнд одоо 3 байв. 4 барилт төрүүлээ. Одоо аврагын төлөө барилтсан залуу байна. Танад ер нь энэ төрлөөр одоо олон улсын тэмцээнд төрд оролцож байгаа тэгээ одоо цаашдаа ер нь энэ жил ямар Энийн жилд Лаз ТВ аврагт 12 ондор төрүүлж исэн. Өнгөрсөн жил дэлхийн аврагт яваад 4-р тойрог дээр ялцсан. Өнгөрсөн сургалтыг ер нь хаана хийж гэн, хаана одоо хаанаас ивент гэж гэн тэгээ энэ талаар
Үүнд тэгчээгаа хүн одоогоор албаа гэдэг нь хоёр ээлж. Итгэл сургалтыг бол эрдэнэ багш дээр өдөрдөн төрөл хийж байгаа. Энэ спортыг бас үзэгчд тэр болгон үзээд бол дүүч гэдэг юм уу те. Ер нь хичээлэг сонирхолтой залуучд бас хандаж юу гэж хэлмээр ер нь хэр олон байна. Жилээс жил ер нь хичээл хүмүүс олдширж байгаа. Тэгээд энэ одоо залуучд гэлтгүй одоо насанд хүрсэн одоо өтөл насандаа яваач гэх юм уу тийм хүмүүс одоо хичээлэх боломжтой. Энэ бэлтгэл юмтал багтаа спорт л да. За эмэгтэйчүүд нэмэгч яраасан килограмм жингээ. Амралтаа эхэлж байна. За ногоон талаас гарч ирж байгаа тамирчин бол одоо бүх гидэ тамирчин. Бац эцэг. За жинк өрөөний тамирчин. За мөн цагаан талаас гарч ирж байгаа жинк өгөлийн тамирчин. Явдсан маа нараж ирж байна. За явдсан маа бол одоо анхны өсөр өсөлт тэмцээнээс нэгдүгээр тавьчихсан тамирчин. Нэмэгч 69 кг-ийн жинк авах гэсэн. За эцэгээд бол анхудаа одоо Завцгийн хөдөл бол 103 кг. Жинкогийн хөдөл тамирчин мөнхрлиг ялж гарч ирсэн. Явзмагийн хөдөл бол 10 кг дээр бол нэмэрчин селинг нэрэг ялж гарч ирсэн. Жинкогийн тэмцээний одоо хүрэл медалийг 10 кг дээр селинг, жинкогийн хөдөл тамирчин мөнхрлиг нараар хөлөрсөн. За хоёр тамирчны ирэхэд бол нүлээ босоод хэлж байна. За хүн жингийн тамирчид бол босоо ирэлдэ нүлээ зүйлсүүд ажиглагддаг. За яг энэ жинд одоо өнгөрсөн жилийн дэлхийн арга суулт тэмцээн 2013 оны дэлхийн арга суулт тэмцээн Америк нэгдсэн лонг шорт суулт Одно ман дэлхийн арга суулт тэмцээн. За Монголын тамирчин алдар спортын тамирчин Мегуны сугар аврагын алтан медаль хүртсэн. За энэ арга суулт тэмцээнд бол дараахан оролцоогүй. Сугарын хөдөл одоо нэгэн төгснэг дэлхийн арга суулсан. Учираас энэ жил одоо бүрхэл өсөе ягаан бүстэй. Ягаан бүсний зэрэглэл агсан. Тийм учраас улсын авах тэмцээн зөвхөн өгсний ангилаар зохиогдож байгаа. За сугарын хөдөл одоо хавар дэлхийн авах тэмцээн одоо ягаан бүсний ангилаар зөвсөлдөн. За энэ улсын аргаар төрүүлсэн тамирчид бол дэлхийн авах тэмцээнд оролцох эрхээ өрчөж байгаа гэж ойлгож байна. Өгсний ангилаар дэлхийн авах тэмцээн одоо хамгийн бүтэн багаараа юм. За мөн одоо өсвэрийн дэлхийн авах тэмцээн анхудаага одоо оролцноо Монгол юм тамирчид. Та Монголын жижиг академийн бас нэгэн зорилго бол одоо өөрийн гэсэн хар бүстэнгүүд тамирчтай болох юм гол зорилго тавьж байгаа. За хар бүстэй тамирч. Тэгээд олон улсын хар бүстэй олон улсын одоо олон улсын зөвшөөрөгдсөн хар бүстэй хүмүүс одоо хар бүсийг болгоно. За манай Монголын жижиг холбооны Монголын бежиж академи бол одоо Америк нэгдсэн улсын иргэн Дэвид Галхан буюу одоо хар бүс 7-р дантай юм. Хүмүүс одоо академи бүсийг олгодог. За хөхс Фокус одоо ягаан бүсийг бол одоо Монголын жижигцүүгийн манда сургагч тасгалжуулагчтай одоо олох хэрэгтэй. За энэ хөө одоо сургагч тасгалжуулагчаар бол одоо хөрөн бүстэй Жинкогийн өмнө орчин мөнхөө саглан. За ягаан бүстэй миний бие. За энэ хөөс. Ягаан бүсийг олох хэрэгтэй. Ингэж хэлсэн. За хар бар бүстэнгүүдийг төрүүлэх хэрэгийг бол одоо тэр хар бүстэй тасгалжуулагч маань олгодоо. За хичээсэн жил одоо сурсан одоо шалгалт өгч яаж харуулсаг байдаг. Бүсний бүсийн зэрэглэлээ бол ахиулдаг. Яг одоо бус спорт болжод оч юм уу яг энэ зэрэглэл болдог. Журмаар бол муайтын журмаар бол болдог. За хоёр тамирчны барилдаа босоод нэлээд удаа үргэлжлэлээ. За дэвжээний шүүгчээр Монголын жүжигч холбооны шүүгч Амин Дава ажиллаж байна.
Rogers клубын бүх үеийн ноо шоколадтай цогны бүксэр хаанаас За барилгын ахсад бас минут 40 дэс хөх хугацаа. За сайн ноно авах годоо хоёр дэмжлэг үүлээ. Барилгаанд ажиллах ухаан. За хоёр тамирчин одоо итгэхгүй барилж байгаа гэж. Тэний тургуулыг өгч байна. Сайж ах яваад арилдах хэрэгтэй. За эмэгтэй чилий одоо зөв чилий сүгжүүлэх Монгол хэлсэх болбоо. Нилээдгүй тамирчдыг бас гадагшаа их сургалт хамруулсан. За эрэгтлэн Чикаго одоо Чикагоос барангүй одоо Чикагог олуулсан юм. Тэнцээ эхлэн за тэнд Монголын тамирч барилднаа. За нэгтэй одоо Просто мы сейчас новые интервью устроим. Мы думаем это инкция. Вот хорошо. Для этого. Да, вот это тоже тут работает для тех, чтобы. Цаг дууссаа. За энэ хүч хөвчийн саналаар. Жэнко Глендер Батцэг тус тэмцээний яваа. Стамитад үлдсэн бол. За цагаанлаа спортоор хичээлж яваагүй. Сүүлийн нэг сар бол тэр дэмгч дээр хичээлээд усаа оруулсан байгаад байна. Тэмцээний жудогийнхан одоо бас энэ төрлөөр маш олон оролцож байна те. Ер нь юуг анхаармаар юм байна? Бас дөрмийн тал дээр дөрмийн тал дээр гэвэл хамгийн гол нь гадагшаа явахын тулд партнерын барилтаа сайн суралцмаар юм шиг санагдсан. Тийм. Өчтөрсдөг цааш тийм энэ спортын хичээлээч гэдэг юм уу те. Ер нь ямар шоухан зорилго? Гадагшаа тэмцээнд явахын тулд бэлтгэлээ хийнэ л гэж бодож байна. За эрэгтэйчүүдийн хасах 88 кг жингийн Норгийн алтмед дан дөрөлтэй эхэллээ. За ногоон талаас гарч ирсэн тамирчин бол Жинк Глэмийн тамирчин Монгол улсын боловсролын сургуулийн үед алтан багна. За цагаан талаас гарч ирсэн тамирчин бол Аврагч спортын тамирчин Батэрд нь гарч иж байна. За Батэрд нөмрөөд их тодорч байна. За алтан багны хүүд өнгөрсөн жилийн жинцэг улс орны тэмцээний энжиндээ мөнгөн медаль авсан юм тамирчин. За авторт нь. За авторны хүүд бол одоо нэлээд нас баг юм тамирчин өсхөрөөд үтээ. Бас одоо энэ жүдо сонирхолтой анхаарал нь татж байгаа юм хөтөн лээ. Тэрдэн дор хамгаалах хөрлтэй. За. Тэм маган зөв час уртаа болохоор одоо гол бүхний урт очсон байна. За, өсөрийн тэмцээч жин өсөрийн автоматаар байна. За, хөрлийн асуусан. Хөрлийн дэвтэн суулгас эхэлнэ. Жин өсөрийн автоматаар байна. Шинэ зүйл. Билдэг.
Ихтэй 48-48 За өтөртнөө төгтөөр л авчаад байна аа. Тэр тал нь. Сайран за буруу ирэх юм да. Өтөртнөө толгой нааш гараж ирсэн бол. За ингээд рүү нь авчлаа. За энэ дэс Ort şişici na. За ирүүн дээр нь татсан гэж болоод зогсоохгүй. За энэ спор шихаж. Спортныг барьцаан давшруулж байгаа алтан багны хувьд бол За эндээсээ одоо ингээд татаа авчих хэрэгтэй алтан багны. За Roger Chris Да, тэрдний сайхан хугаач. За, тэрдний ингээд л торгуул ирнэ. Доошоор хэцээ одоо ингээд ингээд удаашруул. Зааг энэ байрлалаараа дэвжиний голоос эхлэнэ. Яг хэвтэй байрлал ингээ гарав. Дэвжиний голоос яг тэр байрлалаараа эхлүүлнэ. Бэрлданыг. За алтан багны хөл чацвартай. Ха жижигсүүд бол чацвартай нэгдэг бол бас нэлээд амс. Давмгай байдлыг үүсгэж өгдөг. За тамирчин цаашаа барилт боломж болсон байна. За энэ хөжингө хөлөмийн тамирчин Монгол Улсын боловсролын сургуулийн өвт алтан багны спортынцны аваргын алтан медалийг хүртэж, за мөнгө медалийг аваргач спортрон тамирчин Батэрдэн хүртсэн бол хөрөнгө медалийг Жижигсүү Академийн тамирчин Даваа Сүрэн, Жижигсүү Академийн тамирчин Батхайр нар хүртсэн байна. За эрэгтэйчдийн нэмэх 88 кг жингийн аваргын алтан медалийн барилтаа эхэллээ. За алтан гэргийн даваа нэм хөвгөлөөс орж ногоонтоос орж хөвгөлөө тамирчин бол даваа нэм за даваа нэмийн хөвгөл одоо Жижигсүү улсын тэмцээний жилүүр оролцож одоо нэг мөнгө хоёр хөвгөл медалтай юм тамирчин Жижигсүү улсын тэмцээний мөнгө хөвгөл медалтай юм тамирчаа. За Батэрдний хөвгөл арай өнгөрсөн жил хасах 88 кг-д аваргын алтан медаль авчихсан юм тамирчин. За энэ жил нэмэх 88 кг-д баярлж байна. Улсын аваргын тамирчаа Батэрдний хувьд бол байна. За одоо энэ таван юм одоо энэ хөлийг усайхан задлаад барилдааны үйл хэрэгтэй. За тэрдний үдэндээс одоо карт өчгөнхийн за энцүүгэн даруулчихжээ. За цаа танцыг нэг тал руу ингээд таллаа доороос нь талалж чаад карт өчгөх юм уу? Эсвэл одоо ингэ хилчлүүд их. За давааны үндэ сайхан задлсан. За тэрднийг сайхан хамгаалж байна. Сэкрэт чөнгө төсөөлсөн. За гин барилдаар одоо хэлжээ болоо сэкрэт барилдаа.
хаварлтын хавцар өнгөч 2 минут болсон. За энэ барилт удаан ажиллах гоё батардны. Торгоод өгч байгаа шүү дээ. Энэ удаан байгаа бол одоо ингээд санаагаа торгоод өгдөг. Ааш харж ирсэн гэдэг үг л жижиг зүгээр юм хэрэг атал. Бөөж өгч ялгаатай зүйлтэй удаан хэвчээд байна. Чүнхний барьцаа болчихлаа. За, авторны 2 торогт ча даваан юм бол 2 оноотой. За, тэрэн доороос дээр гарах байрлал 2 оноо авсан байна. За, маунт төрлөн болохоор хавч чадаагүй юм бол даваан юм уу? Тэрд нь урд тургуул ирдэ. Драгийн тургуул гэх мэт байна. Бүгхүй цагаан талаас. За, давааны. Дөрван анаачтай 6-0 ярцтай эрдэн хүчиж гэллээ. За, авторд ингэж байх юм дараагийн тургуул ирнэ. Одоо дөрөв дэх тургуул ирэх үү гэхгүй. За, манай 30 эднес хөдөлгөөний хугацаа үлдсэн дээ. Давааны юм бол оноо нь үлдээ. За, сайхан одоо тийш харчлаа. За, гарт чихэн хүнд. Чихэн хүнд дээ давааны юм бол одоо. За, баах хүнд яар. За, эндээс нэг болохоор авахгүй хаа. Одоо хөлөө суглууд бол давааны хүмүүс 3 авах боломж байна. Хамгаалтнаас. За, тийг суглая гэж дараахан бодохгүй багш нар давааны цагаан. За, цаг тактик барилтаа гэдэг байна. За, 30 эдэн секунд үлдсэн. За, тэрд нь дөрөв дэх тургуул иржээ. Дөрөв тургуулснаар. За, онцгой дөрөнгөө газар авч спортын тамирчин. За, өсөлтний хүчтэн дэвжээний тамирчин алтан гэрлийн даваа юм. Бус тэмцээний аварга алтан медаль өртлөө. Энэ хүмүүс Монгол Улсын аварга шалгуурах тэмцээний алтан гүрэлийн медалийн медалийн зөвлөгөөтөө цолоох та болж байна. За, авторитны хувьд өнгөрсөн 88 кг төрүүлсэн энэ жил одоо мөнгө медалийн мөсдөг ангаж байна. За, өсвөрийн тамирчдын маань орган барилтанд эхэлж байна. За, дэвжэн шүгчээр жижиг болгоны шүгч нөх хоёр ажиллаж байна. За, маунт авч 4 оноо авч явах шүү байна. За, араас нахаат сармаа автай. За, сүрэн тамирчтай бол үнхээр бас нөхтэй сайхан барилт хам гарч ийсэн. За, болт бүхний барилтанд хагаад байна.
За өсвөр эрэгтэй 6, эмэгтэй 6, 12 жингийн ангилаар өсвөр усаар тэмцээ 2 дахь удаага зохиогдож байна. За анхны усаар тэмцээ 2011 онд Буян тухай спорт ордонд зохиогдож байлаа. За Буян тухай спорт ордонд 6 дэвжээн дээр анхудаа одоо Монгол уснаа нэг дор 6 дэвжээг засч тэмцээнийг зохион байгуулж байлаа. Мөн насан туршид өсвөр үеийн тэмцээ хамттан зохиогдож ирсэн. За насан турш өсвөр үеийн тэмцээ хамт болох нь бол одоо та сүрийн хүмүүс одоо ахнараа ахагч нарээс ан туршлага судлах зэрэг олон давуу талууд бол ажиглагдж байсан. Ерөнхийдөө жижигцүүгийн тэмцээн маань бүх насны ангилал бүснийхээ ангиллаар нэг дор зохион байгуулагддаг. За нэг жин бол хамгийн ихдээ 2 цагийн дотор нэг жингийн барилдааныг дуусгадаг. За 100 хэд үнтэй 2 цагийн дотор жингийн барилдаанд дуус. Нэг жин бол 2 цагийн дотор дуусдаг. За хагас финал зооны аваргын төлөө тамирч 5 минут амах цагтай. За аваргын төлөө 10 минут. Зооны аварга улчаад 10 минут амраад тэр аваргын төлөөс барилддаг юм бэрдэ. Тэгээд за ардын гарсан ахаа бохон хүн ярьж шилдсэн байна. За жижигсүг спортын хөгжил маань ерөөдөө олон улсад бол энэ одоо хордон тархацтай өндөр өгдөж байна. За олон улс тэрхийн албанаас бол одоо тэр орнд хөгжүүлэх ингэж одоо орон бүрд хөгжүүлэхсэн бодлого байдаг ч одоо одоо мөнгө хайж юм уу одоо ингээд бус спортчууд ингээд одоо их мөнгө хайж ингэж өгдөгөө жижигсүгийн спорт маань өөрөө одоо хүн эрүүл аж төрөх за хүн амж одоо тамирчдаа талцлагын төрөл амжилт үзүүлэх том хөшүүрэг юм спортыг одоо ингээд хөгжилтэй орон одоо ер нь орнууд ойлгоцсон энэ спорт одоо ямар одоо тийм одоо мөнгө хөрж хөгжихгүй одоо энэ одоо хөгжил нь бол одоо машин хурдтай явж байгаа юм спорт. За жижигсгэ спортыг одоо нодингоос хойш одоо яг одоо мэрэгжлийн одоо мөнгөний чиглэлийн спорт гэсэн бол нодингоос хойш яг одоо олимпиад оруулна. За одоо допингийн хяналтанд оруулна одоо допингийн одоо зоогоо хийхтэй. Энэ гүшүүн болсон. За хичээлэгтэн тол өдрөөс өдөрсөж байгаа ийм спорт. За жижигцэг юм бол дэлхийд хоёр төрлийн холбоо үйл ажиллагаа явуулдаг. Нэг нь Бразилийн жижигцүү, нөгөөх нь спорт жижигцүү бие одоо жудогийн хөвгцгэс болох Япон гаралтай юм жижигцүүгийн спорт. За сайхан. Тоосон дээр барилдгаж ирж байна. Зяа их цаг дуусчээ. За сүүлийн төмслийн барилдаа анхэрэ тонорхолтой сайхан барилдаа болж байна. За 48 кг жингийн барилдаа болоод уусч байна. За бүржингийн хөрөлхөө авах алтан медаль авсан бол за донгоо за энэ хоёрыг авсаа. Зя. За сүрэн тэмцээг манай одоо шилдэг тамирчид маань сүүж байна. Жижигцүүгээ наазай аварга Батбаяр барилдаан шүүж байна. Зя. За хэр хоёр наа цагаан цагаан. Данаас хоёр наа авч барилдаан шүүж байна. За баг мөгөж хилцээ амьдс. За баг мөгөржээ. За энэ хүн олон сард тамирчин. Өсвэрийн 2 дахь улсын ор тэмцээний 44 кг жингийн аваргын алтан медаль юм байна гэж байна. За бүр бод дэвчээр илүү электрон сэтрэйн дэвчүүд 48 кг жин
53 кг-ийн алтан медаль авсан. За гар татсан. За үнэхээр алтан медаль татсан. За маш сайн хамгаал одоо нэлээ хэцүү. За тэгээд өөрөө ардаа алдчихдаг. Нон тог юм болж юм да. Болтон хавцсан. За үнэхээр сайхан боосоо. За тэмцээний манай эмч өгөхөр. За би нөр сургалтын төв эмч. Үгээр хман зэрдэн сэргэж маа. Тэмцээний. Эмч өгчээр ажилласан. А мөнхөн эмчээр отоодын цаатаас борчны нэмдэш. За эмчтэй чинь 48 кг гэдэг хаврын алтан медаль нөтлөө. Монгол жоо төхтэмийн чой жив. За жинхэнэ хөл юм шиг хорлоо нар гарч ирсэн барилдж байна. За одоо энэ сүл салгуул 3 оноо авах боломжтой. За одоо салах хэрэгтэй. За боол тухнараас шилжижээ. За эндээс үнэг боолт ороод авахгүй хөлөө. Хөлийн цагаан задлж оноо тонооны барилтууд авч барилт хэрэгтэй. Сиандис. За сэр өсөлт тэмцээнд бол 100 гаруй тамирчид хормролцгасаа эрэгтэй 6 эмэгтэй 6 жинд нас барилдсан. За энэ жил хүрэл медалийг утхан зүрэн үлзий дэлгэр нар хүртсэн. Хоёул одоо боржин төвийн тамирчин хөрөл мэдэл авсан тамирчид. За эрдэмтэн барилдаанд дуусч. Монголын жудо академийн тамирчин Чой Жив. Норгийн алтан медалийн мастыг ангаж байна. За мөнгөн медалийг Женко хөлмөдсөн хорлоо. Хүрсэн байна. За эрэгтэйчүүдийн Ярын 4 кг жингийн барилдаа хийж байна. Сэндэш. За дөрөвөн авчлаа цэдэлж гаргаад. Маа төрлөө. За эндээс гарт хүчхэнхэн шилжих боломж байна.
Арчира 4 оноо авчлаа. За баах мөхөн шилжиж байна. За эндээс гартач хүн шилжих гэсэн болоод хамгаалцлаа. Захаа хамгаалснаас бодолж байна. Сэр. Сэр энэ зөв задлаж байна та нөгөө хамгаалтыг. Гасрын тамирчтай одоо шилдэг тамирчнаар эргэтэй шилдэг тамир онцгой байдлын ерөнхий газрын тамирч Мягмар Дорч тус тэмцээний шилдэг одоо жижиг зүс өнгөр шалгарсан. За эмэгтэй чилээс Жинко Глемнэж буй шиг нар. За оролдоо нэг өччүү очв. За загналаас тамирчин тус тэмцээний аваргын алтан медалийн бодлыг ангаж байна. Ой гол төгс дээр үстэй дараа ашнем цагаан цаас багц 52 кг ингээ. Ургаан төлөвөрлөлт эхэлж байна. За нэр дэмжлэг хөлөө. Тамирч төрлж байна. Хадэ трос боох мөхний барьцууд л аваад байна. Яг нэг баг хүний рессэн барьца дээрээс барилж байгаа тамирч хүүхэд одоо гарт чихмэг алдах ч юм уу юм болгоомжлох хэрэгтэй. Зайнжин гөрөл медалийг онцгой байдлын тамирч Эрдэнтия Намуу Нанаар хүртсэн байна. За хариут юм их эсээ сая хүчлэгч жан шийдсэ гэж үтсэн байна. За энэ хөө чөнгөөр юм шалинаа. Аваргын алтан медалийг хүртэж байна. Аврагын төлөө хэрэгтэй эхэлж байна. За спорт сургуулийн Дархан Баатар Говьс өмрийн амгаад Ууган Баяр нар үлдэж байна. Говьс өмрийн Ууган Баяр нар аргаал алтан төрөлж байна. За өсөрийн дэвт улс орос тэмцээнд хөдөө орон нутгаас Өвөрнгай аймаг За Говьс өмрийн аймаг Дорногов аймаг Дархан Эрдэнэ гэсэн газруудаас ирж тамирчид оролцуулсан. За дэвчийн сахт дэвчийг голлуулж байна. За энэ хүнд хөцөө хүнд одоо юм байрлал авах үед одоо хоёр дэмжигч яг тэр байрлалтай
одоо ширж орж байрлуулдаг. За гуруулжин ботуу одоо дрангл гэж ярддаг. Байн болтны өрсөн шилдсэн байна. За дарах матрууд одоо энийгээ сайн амшруулах хэрэгтэй. За зүү үлийг сайхан татаж яг нь борьвоор нь тэр шагаагийн хэсгийг оруулах хэрэгтэй. За энэ зүүн гарын нь цаад руу сайн түлхэж өгөх хэрэгтэй. Тэгвэл одоо за одоо сайн амшруулаад байна. За үнхээр сайхан амшруулчлаа. За гарт за тэндээсээ гарт очихын гэж хэлчих гээд буцаагаад байгаа ингээл авчлаа. Гарыг тийш нь түлхээд за задарчлаа. За дарах матрац буруу түлхэж байгаа задлаа ачлаа. За энэ дэс хоёр хоёр наасаа. Доороос дээр барьлаа бол хоёр наавчлаа. За гавсмбри амирчи ууган барь хэлтэл. За хоёр нь соёл босоод ирлээ. За ангадаа. Хөрөн авсан. За энэсээ. Чиг. За нархан батрын хөл одоо хөтөөр л дэмхэр. Сайд тэмэрч байна аа шилчтүүд нарахад. За гартан татаад. Номерөд заага хамгааллаа. За ингээд ард тасчих. Эй даван та за. За дахин бол хамгаалцаа. За гом байрса сайхан дөрөв оноо авах байрлал алдлаа да. За гом байр үзээ итгэх оноо авч байна. За өчлөл бол архан балтартай. Ягаа. За цаг дууссаа. За үнээр бас хөлөө сайхан сүлний хөл үлэх бадарсан байна дарах материал. Хоёр тамирчны оноо тэнцсэн байна. За энэ хөдөл шүүгчийн сандар ялтыг шийдвэрлэх гэж байна. За оноо тэнцсэн тохиолдолд оноо тэнцсэн бол итгэхийн оноо тэнцсэн ийм үед торгуул адилхан ийм үед бол одоо дэвжээн шүүгч ялтыг шийдвэрлэдэг. За энэ хөдөл спорт сургуулийн дамжсан Архан Баатар аваргын алтан медалийг өртсөн бол Ховсон брэнд яриа. Гоон баяр. Мөнгө медалийг өртлөө. Хөрөл медалийг онцгой байдлын төгс жаргал спорт сургуулийн базар сар нар байна 64 кг. За 56 кг жингээ. Аврагын алтан медалийн төлөө. Цагаан талаас Чинкогийн буюу шиг. За ногоон талаас онцгой хөдөлгөөн гэсэн инкрил нар гарч ирсэн байна. За буюу шиг бол тус тэмцээний шилдэг тамирчин болсон. За Чинког лөө энэ тамирчин. За Жинкэ клуб л ярахгүй одоо жүдөө энэ төрөлд бол одоо тэргүүлэгч спорт клуб. За мөн одоо Америкт одоо өнгөрсөн оны 10 дугаар сард Америкт одоо салбраа нээж одоо гадаад салбартаа анхны спорт клуб болсон. За Америк салбарын дасгал жуулагчаар нь одоо Жинкэ клубийн унган тамирчин манай Монголын хад толон төрлүүдийн одоо 5 төрлийн улс аврах гэж ирдэг одоо жүдөө, сам, покс. За тэгээ байлтын сам жижигцүү төрлүүдэд улсын авраг төржрийн мөнхөө сахлан маань тэнд бол ажилладаг. Манай Монгол яар гоо таалт одоо файтинг гэдэг нь одоо
гадагшаагаан 5 тулаа 5 байсан энэ тамирчин. За зүгээр биеийн байдлаас бол одоо файтингийн төрөлд үе талдгаа энэ төрөлд бүрдэх одоо багшийн хаж дээр орсон. За очсон энэ дэс. За үнэхээр одоо сайхан өч хүн шилжлээ. За энэ хөө 56 кг жингээ аваргын алтан медалийг Женко Глимдрийн боёо шиг. За мөнгөн медалийг онцгой байдлаар ерөнхий заврагч спортын инкрилэн. За хүрэл медалуудыг Женко Глимдрийн бум гэрэл цэрэн балжирнаар хүртжээ. Энэ хөө одоо Женко Глимдрийн тамир 56 кг жингээ одоо 4 медал 3 минут өртсөн байна. За асгач араас ингээл юм ингээл барилдсан багш байна. За цагаан талаас гарч ирдэг Монголын жүдо хөтө академийн тамирчин Ууган Баатар. За ногоон талаас гарч ирж байгаа тамирчин бол спорт сургуулийн Яна Замбуна. Нөгөө алтан медалийн төлөө барилдж байна. За өсвөрийн баг бол өсвөрийн тэмцээнд баг тамирчид амжилттай оруулж багийн дүнгээр одоо нэг ч одоо боржин алтан тэгэд асгаж болохштай. Боржин бүхэн дивжээ. 4 алт, 1 мөнгө, 3 хүрэл медальтай багийн дүнгээр тэргүүлсэн бол за 2 дугаар хөрөнд онцгой байдлаар ингээд заавч спорт руу. За ширүүд асгаж болохштай энэ хөө спорт руу. 3 алт, 2 мөнгө, 7 хүрэл медальтай 2 дугаар хөрөнд гэсэн бол за 3 дугаар хөрөнд одоо инкэр цэвэлмэд асгуулж Женко клуб 2 алт, 4 мөнгө 3 хүрэл медальтай за өсвөрийн одоо багт магаар ажилласан байна. За насан туршидтыг танилцуулахад за насан туршидтууд одоо багийн дүнгээр баг тамирчтай амжилттай орцуулж инкэр цэвэлмэд асгаж бол Женко клуб 3 алт, 2 мөнгө, 5 хүрэл медалаар одоо тус авраг багаар авраг болсон бол Хилчин Чин бат асгаж болохтай Хилмал хөрөнгөний газрын Хилчин спорт руу 2 алт, 2 мөнгө, 3 хүрэл медальтай хоёр төрсөн бол гуравтууд борнуур дэвжээ. Солон гэрэл дасгалд борнуур дэвжээ. Хоёр алт. 3 мөнгө медаль өртсөн амжилттар одоо баг тамирчид амжилттай орсон 3 дугаар оролцсон байна. За энэ хөө Монголын жүжигчүүд бол улсын арга тэмцээнд баг тамирчид амжилттай орсон нийт 18,000 болгын багш дасгалж болгогч нартаа баярсан талхснаа илэрхийлье. Зя хоёр тамирчны оролцоо бол босоо үргэлжлээд байна. За энэ жинд төрөл медалийг спорт сургуулийн баасан дэрч үрдсэн бол за нөгөө төрөл медалийн мөнхөө саглаа үрдсэн байна. За өсөр өсөл тэмцээнд тэмцээнд 90% нь одоо жудоо сүртэй жудоогийн хүмүүс байгаа. Зя амрхгээд тутж байс юм басан байгаа хүмүүс. За барилдааны. Нэ их зоргилж байна одоо. Зя он гацаа. За чудогт юм дэмэрч Ууган Баатар унгаас 2 удаа авч байна. За энэ сөүлэн давуулаад маун төрөл авах боломж үл байна. За энэ дэс бүгд л энэ дэс. Зя маа утварлав. За.
За 4 оноотой 6 оноотой дуурал юм шиг хэлж байна. Зэн хүжирэ хасгач ярасан килограммжингийн аварга алтан медалийг Монголын жудох тимэд тавьчих ууган баатар өртсөн бол за мөнгөн медалийг спорт сургуулийн яндан самбу өртлээ. За эмэгтэйчүүдийн 60 килограммжинг. За баахан хүн шилжчихсэн юм гээд. За баахан. За баахан хөрчжээ. За шигчтэй барилтаа. Тэгээд захтгээ зогсоож байна. За яг энэ стагад үгийн хугас эхлэнэ одоо барилтаа. За жинхэнэ хөлөмс ундармаа. Урдын хөлөмс өччөө. Их баяр маа. За барилтаа. За болох спорт тойрцоо. За очлаа. За 60 кг-ийн аварга алтан медалийг Борчин төвтөвчэн дэвчин их баяр мөртөж мөнгөн медалийг ундармаа Жэнгөглэм ундармаа өртлөө. За урд медалийн онцгой байдлын тавд болон ингич нар өртсөн байна. За эрэгтэйчүүдийн хасах эрэгтэйч нэмэх 60 кг-ийн аварга алтан медалийн төлөө онцгой байдлын гэрэлтэн лавг дэрч Монголын жүдо академийн төр болтнаар баярлаж эхэллээ. За хоёр дэмчнийг барилдан бус оргилсаар байна. За анга хоёр нь авсан. Хаалаг өдөрч хоёр нь авсан анга. За тэр үлдээ хөвд. За лав өдөрч хөвд бас ингэ нилээ. Нилийн тэмэр шарагдаж байна. За тэр үлдээ хүчмөхийн шилдсэн. За орчлоо. За яг онцгой хөлийн нэмэх гэж 60 кг-д онцгой хөлийн энэ заврагч сурын лавгдэр заврын алтан медалийг өрцсөн бол Монголын жудо академийн нэмсэн төр бол мөнгө медаль өртөж онцгой хөлийн ямар төвшин Монголын жудо академийн мөнгө катар нар хүрэл медалийн маслыг хангажаа. За эмэгтэйчүүдийн нэмэх 60 кг-ын жингийн аваргын алтан медалийн төлөө намжт гарч ирж байна. Борчин төвчний даваа сурын жингийн юм нарчин отхон дунглага нар гарч ирж байна. Сайн дэс одоо маунт авах хэрэгтэй. За баах мөхөн шилжчихээ. Дөрөв оноо баах мөхөн шилжчихээ. За орчлоо. Зайнх борчин төвчний дамжчин даваа сарын өрсөлдөгч явж
аваргын алтан медалийн болгыг ангалаа. За энэ хөө сүрэн усрал тэмцээний аваргын алтан медалийн бол мөнгөн медалийг аваргын тэмцээний амжилттай бас сайхан өндөрч байна. Тэгээд ерөөд тамирчдын ур чадвар ерөөд одоо жилээч сайжирч байна. Одоо энэ өмнө гадаад үзүүлж байгаа амжилтаараа ч гэсэн өнөөдөр ингээ харахад яг жижицүүгийн яг жижицүүгийн анх одоо 10 онд улсын аваргын чихэд бол нэг жижицүү нь ялгаж өгөх юм бол энэ жилээ одоо жилээчэд яг жижицүү гэж ямар спорт байдгийг яг тэр нүүр царайнууд харагч эхэлж байна. Одоо тэр их маш их баяртай байна. За улсын аваргын маань гол зорилго ерөөсөн үндэсний шигш багаан бүрдүүлж одоо гадаад тотоо тэмцээний уралдаанын зар хамжид оролцох явдал энэ тэмцээний багаан бүрдүүлж байгаа. Тэгэхээр энэ жилийн 5 сарын 28 6 сарын 1-ний хооронд Америк нэгдсэн улсын Лонгвич хотноо дэлхийн оршуул тэмцээн өсвөр ангилал насан туршдын ангиллаар болно. За тэр тэмцээнд одоо эндээ шалгарсан тамирчид маань оролцох ийм боломж бүрдэж байгаа маа. И кемонтогоор 3 удаа барилдсан. За тэгээд кемонгийн ноги дээр нь болохоор 4 удаа барилдсан. Танай клубээс те одоо энэ Бразил жижицугийн клубээс ер нь хичнээн тамирчид бэлтгэх сургалт ээж байгаа. Одоо цааш та бас Дубайд болох томоохон тэмцээнд оролцох байна те. Тий. Одоо манай клуб Лондонд дэ те. Тэгээд бас нэлээ олон ер нь бол би одоо 3 жил хичээж байгаа. Ер нь Монголын бөгчүүд одоо те юун дээр илүү анхаармаар юм байна. Цааш та амжилт гаргахын тулд дэлхийн авраг болохын тулд ер нь юун дээр анхаарах хэрэгтэй вэ? Одоо нурга хүнд толд сайн анхаарах хэрэгтэй мөлий. Дэндүү доошо хэвэл. Өөрөж оролцох тэмцээний хувьд хамгийн одоо хамгийн ойрхон Абудабид болох дэлхийн авраг бол 2011 оны 2 сар 22-нд ах шанц тоож клуб дээр MMA хичээлдэг. Наран тоглох шиг өдөртлөнд ор. Тэгээд жүдцүү Болдертэн нөхстэй жүдцүү холбоод очиж бас бэлтээлээд. Тэг. Одоо энэ спортоор амжилт гаргахад энэ хамгийн гол анхаарах зүйл юу вэ? Өнөөдөр бас нэлээ олон хүчтэй өрсөлдөгч жудо их спортын амжилттай явлаа. Хамгийн гол нь зүгээр л сайн нөхөрсөг байх хэрэгтэй байна. Грамин жингийн амжилттай гөрж байна. Энэ нэг хаалт чалс тавьчих хэрэгтэй. Гардууд бүгдээ бол шагналар болох үйл ажиллагаа өгч байгаа шагналд Монголын эцэг орны юм гэж нэг мөрлөж надад тань бичсэн байна тийм шагналд гарах байх гэж байна. За нэг мөрлөж үйл бол одоо Монгол төчөөр жодоо жижиг зүүн Монголын спорт нэгэн сатаа хэмжиж хийдэг юм болоо болоо Монголын жодоо хөтлөлтөд ирэх гэж чаддаг шдэг. За нэг жодоо Монголын эцэг орны одоо юм планс гэж хэлж байгаа. Хар нэг тороод Хоёр медалийг төрөлсөн сургалтын мэндийн спортын дүнзөвний хөрөнгө. Бүгд медалийг цаас үрийн 44 кг дүнзөвний медалтар ирсэн. Аврагийн авто медалийг борчин төвлөгжийн тамирчин мэдэг болов. За шагналыг тус тэмцээний Тостын дэвэнд зорлож байгаа. Улаан тамирын өшөө компани захирал Монгол Улсын Арцаг. Алтан зүх. Хартууч байна. За тэмцээний уралдаан холбоонод тодорхой тодорхой хэмжээлэл хийсэн нэг сагт зэрэгтэй байдаг энэ хөө. Тэмцээний маань цаг өнгөрч болсон. Тэгэхээр улаан тамирын өшөө компани захирал сайн болж байгаа гэдэг. Та борчин дэжийн тамирчин гэдэг атам орой алтан медалийг авсан. За тамирчин шагналыг Мицукер Брацийн Монгол төлөөлөгч Ноён Окода Найбода яаж гаргаж байна? За Окодагийн хувьд бол одоо жижиг цогцоор хичээлдэг. Хичээлдэг юм. Танай бүхэн спортын тотамтар ажилладаг юм аа. За 48 кг-ын медаль авсан. Тамирчин шагналыг
За улаан тамирын хөшөө компани гүйцэтгэл хатан сайхан гардууллаа. За 60 кг жингээ медаль авсан тамирчдын шагналыг Монголын гавьт тасгалж болж Чинко клубын тасгалжуулагч Эквир гардуулж байна. За Эквир өгч маань багтамжтай амжилттай орчлуулсан насмөрчдөд багаараа төрүүлж өсвэрийн тэмцээнд багаараа 3 дугаар байдсан. Танк Монголын 2014 оны улсын хурлын тэмцээнд одоо амжилттай сайхан оролцож гэсэн нийт тамир медаль авсан тамирчдод нийт тамирчид дасгалжуулагч нар даа тэднийг дэмжигч ба гэрүүлийнхэн замун жижиг зүгээр сонирхчдод бас байсан талархсна албаны хааны өмнөөс илэрхийлж байна. За тамирчдын шагналыг мастерсын жижиг зүгийн мастерсын дэлхийн аварга олон хэмжээний мастер Наран Гэрэл бас ерөнхий шүүх Наран Гэрэл шагналд ордуулж байна. За наран гэрэлхэн хөвдөл өнөөр жижиг зүг бол болсон нэлээ. Үнтэй үргэлж үзэж байгаа жижиг зүг хөвжөлт нэлээ. Үнтэй хөрний өөр болж байгаа хүний яа. Хүний нэг наран гэрэлхтэн жижиг зүг тамирчдын нарын бас байсан талх нэ хэлий. Сайн мэгтэйчүүд 56 кг жингийн шагналыг онцгой дэрэг аврагчсууд нь чухамдаа шэрэв гардууллаа. За эргэсэтэйчүүдийн шагналыг жижиг зүг холбооны шүүгч Балдо гардуулж байна. За алдах маань жижиг зүг бас олон жил шүүж байгаа нэг хүн. Заа сүрийн нэмэх ингээд нэмэртийн шагналыг за жидцгүй олон шүүж болор эрдэнэ гадуулж байна. За болор эрдэнэ бас жидцгүй улсын авшин цагт 3 дахь жилийн шүүж ба жидцгүй олоны бас шилдэг шүүгчдрийн нэг. За болор эрдэнэ одоо энэ хавар дорногийн замун дотноо жидцгүй бас салбар проог байгуулахаар одоо бэлтгэл ажиллагаагээ ажиллаж байгаа. За замун дотноо одоо жижиг зүүхийн салбар клуб байгуулнаа. За эрэгтэйчүүдийн 57 кг жингийн медаль авсан тамирчид гарч ирж байна. За эмэгтэйчүүдийн нэмэгч 60 кг жингийн медаль төрөнд шалгарсан тамирчид шагналыг авч байрлаж байна. За хөрлийн медалийг онцгой байдлын үүрэг авсан 5 долоо онцгой байдлын үүрэг авсан ингэч нар урдсан бол мөнгөн медалийг Жинкоглийн тамирчин Жинкоглийн отхон долом. За аврагын алтан медалийг Боржин төлөвийн Давасрын. За хөрлийн медалийг Говь Сүмбрийн Уран Гишиг Жинкоглийн Мягмар Цэн нар урдсан юм байна. За шагналыг Монголын жижиг холбооны гишүүн Батардын гардуулах гэж байна. За Батардын хувьд бол одоо Америкийн гисэн Чикаго хотноо бас жижиг өөр бэлгэц сургалт хийж ирсэн. За яриад одоо Монголд яриад жижиг холбоонд ажиллаж байгаа. За өмнө нь намагдын жудоо хөөр гэсэн барилддаг жудоог залуу. За аварга алтан медалийг Боржин төвдөвчөд даваасран. За Боржин төвдөвчөд алтан дээр бас Боржин төвдөвчөд өсөр өсөрсөн багаараа дөрүүлсэн. За шилдэг тамирчид одоо зогсож байна. За эмэгтэйч шилдэг тамирчид наар Жанкоглиндс буюу шиг тодорсон бол онцгой байдлын үүрэгтэй Мягмар дөрж усны эрэгтэй шилдэг тамирчид шалгасан. Шилдэг тамирчдын шагналыг за Монголын жижиг зүг болгоны эрэгч Мягмар дөрж гардуулж байна. За эрэгтэйч 57 кг жингийн аваргын алтан медалийг спорт сургалтын төвд чинь спорт сургалтын дээрээ сургалтын тамирчин сүгчлэн ургалт медаль мөнгөн медалийг чинь гүйцэтгэсэн бол цаврын медалийг Боржин төвдөвчөд ашиг юм. Жэнкоглийн цэн дэвч нар аврын карт медалийг хүртсэн. За
Та сөхчлөн аварга алтан медалийг хүтсэн. 57 кг жинд. За шагналыг Мицу корпорацийн Ломбард хотод нэгжин газар менежер Ноён Окода гардуулж байна. За эрэгтэйчүүдийн 64 кг жингийн медаль эзлэн тамирчилж байгаа. За 64 кг хүрэл медалийг Монголсын боловсролын сургуулийн байт Эрдэнэ Баатар Хилчин спорт төрөнөөс их хэсгэлнаар хүртсэн бол мөнгөн медалийг Монголсын боловсролын оюутан Гансөх, аваргын алтан медалийг Монголсын боловсролын сургуулийн Отгоо Эрдэнэ хүртсэн байна. За шагналыг тус тэмцээний ивент хэсэгч компани Улаан Тамир Өшөө компани захирал Алтасөх харьцуулж байна. Хамгийн гол зүйл бол нэ өдөр төвлийн гишүүнээр ажиллаж байгаа алтан спортын спортыг дэмжиж. За 64 кг аваргын алтан медалийг утган Эрдэнэ өгч байна. За 70 кг жингийн медаль авсан эцэст тамирчдын шагнал болно эцэж байна. За хүрэл медалийг Жинко гэдэг нь Бав Баатар, хүч спортын Дамлан Бүрв, за мөнгөн медалийг Хилчин спортын Чамбат, за аваргын алтан медалийг Английн Рожер Грэсси гэдэг тамирчин, за Монголын тамирчин аваргын алтан медалийг өгч байна. За мөнхөрийн хувьд бол одоо Абу Дабигийн дэлхийн цамд өргөдсөн Монголын анхны тамирчин, за одоо тэвд суралт тэмцээнд явуул тэн төрүүлсэн тамирчдыг бол Абу Дабид бүх зардлын дааж за сая долларын шагналын задтай тэмцээнд өрж баригдуулдаг. За дэлхийн шилдэг одоо жижигцүү энэ тамирчид цугладаг гэж ойлгож байна. За энэ тэмцээнд 4 сарын 10 даар зохион байгуулагдана. За мөнхөө эрт та бас энэ тэмцээний заахан жимж оролцож аваргын алтан медаль, нөөгүй төрөл, гитэ төрөл алтан медаль хүртсэн энэ тамирчиндаа Абу Дабигийн дэлхийн цамдаа заахан баригдсан Монголынхаа нэрийг сандар төргөрөө гэж хүсэн өрөөё. За шагналыг цэцэг холбооны ерөнхийлөгч Нягмар Дурж гадуулж байна. За эмэгтэйчүүдийн 64 кг жингийн Татварын дэдсэн тамирчид зогсож байна. За Жинко гэдэг энэ очи ган чимэг. За жижигсөх тамирчид Уянг, Шонхор бинэмлэлийн мөнгөн тий аваргын мөнгөн медаль хүртсэн бол аваргын алтан медалийг Алдар Сурны хөл тамирчид